За өнөөдөр гадаа нэг жоохон нь ч юу юм бэ? Бас нэг үе бодох юм бол айгүй гоё дулаахан байна. Тэгээд нүдний шилтээ маскыг зүүн гэдэг бол үнэхээр хэцүү юм байна. Тэгээд big family дээр уг нь бол маа нэг хөтлөгч явах хэвээр. Уг нь бол гуруулаа явдаг. Тэр хөтлөгч хайсан бэ? Тэр хөтлөгч одоо энэ гадаа энэ одоо маск зүүхээс өөр аргагүй байдалд хүрж байгаа энэ нөхцөлд бол маск зүүхгүйгээд айгүй хэсэргүүцэж байгаа тул тэр хөтлөгч үлдээсэн байгаа. Гэтэ маск зүүн дээр амар хэм гарч байна. Тийм үү? Тийм ээ, тухаар зөндөө бодох гэж. Одоо би саран цавлаа л за. За тэгээ бид өнөөдөр big family-г хөтөлж явуулан дагна байхгүйгээр тэгээ өнөөдөр бас нэг хамт олон айл дээр очино. Бас нэг big family өөрөө та бүхэн бас мэдж байгаа шүү дээ нөгөө гэр бүлийн хүмүүжил, хүүхдийн суур хүмүүжлийг хайгаад яваад байгаа юм шүү дээ. Энэ контент ерөөсөө цаад утгаараа. Тэгээд өнөөдөр энэ Монголд энэ бас хүүхдийн хүмүүжил одоо нөлөөлөх үйц хүүхдийн хүмүүжлийн тал дээр бас бит хоёр шиг адилхан санаа зовж явдаг нэг хамт олон гэдэг нь гэр бүл дээр очих гэж байгаа. Тэгээд тэдэр маань бас хэрхэн яаж одоо энэ 21-р зууны 9 торнож буй хүүхдүүдэд хүмүүжилд хэрхэн яаж санаа зовдгийг орж ярилцъя гэж. Standing still, I hope somehow that you just will take time to see what I see. Тэгээ өмнө чинь дотоодоо ярьчаа тэгээ яриач л заах шин нэрээ. За сайн байна. За. Гар хөлж болох юм уу? Гар хөлж болохгүй. Ингэж. Яа, цэцэг Marvel гэдэг. Цацсан шүү дээ. Marvel гэдэг энэ шүтэн. Одоо энэ жишээ нь Америк эрдэмтэн Латимор 62 оны бичсэн номонд энэ социалист үдирдэгчдийг хацуулсан байгаа байхгүй юу? Хуучин нийгмийн эсрэг шин цагийн үдирдэгчдээс Ленин намж, Сталин төсвөртэй эрх мэдэл дуртай зохион байгуулагч сүн ядсан гэх хэлтэй тий. Ихтэл либерал мөрөөдөгч байсан бол Сүхбаатар цэргийн хүн өгөөмөр сэтгэлтэй ард түмний дайчин байлаа гэж. Америкийн эрдэмтэн хэлж штэ. Тэр хүн тодорхойлцсон байх тий. Сталин тий. За ийм гоё. Төвшөөд юм штоо гэж. Энэ нэр өөрөө юм байна. Тэгээд ингээд дотор нас зүрх хайр бодож байгаа юм байна. Тэгээд гар хэсгээд амар гар хэсэгдэж байгаа штэ. Өстой итгэхэд гар хэсэг. За. За тэгээ үзээрэй. Одоо энэ чинь уншин гэх юм уу, үзэн гэх юм уу тэгээд. Яг адил нь бол үзэнгээ унших юм уу? Ингэж Монголын юу ингэж унших нь тий. Тий. Нэр үзээрэй л гэж хэлэх нь тий. Үзээрэй тий. Бараг үзээрэй. За сайн байцгаана уу big family эхэлж байна. За big family та бүхэн бол мэдж байгаа дүлгөөн төвшөө бит хоёр бол одоо ингээд гэр бүлийн суур хүмүүжлийг бол энэ контент дээр нэлийн хайгаад тэгээд нэг өнөөдөр 21-р зуунд бид нар яг хүүхдүүдэд яаж хүмүүжүүлэх ёстой гэдэг эрэл хайвал хийгээл яваад байгаа. Тэгэхээр өнөөдөр бол одоо танаа хамт олон бол мэдээж нэг том гэр бүл байгаа тий. Тэгэхээр бас энэ том гэр бүл Бумбардаа гэдэг одоо энэ сайхан дүрээр энэ хүүхдийн хүмүүжилд бас өөрсдийнхөө үзэл бодлыг тий шингээж хүүхдийн хүмүүжид бас нөлөөлж байгаа. Тэгэхээр энэ Бумбардааг бүтээдэг энэ улсууд энэ гэр бүл өнөөдөр ямар үзэл бодолтой байгаа бидний хүүхдэд одоо Бумбардаагаар дамжуул ямар хүмүүжил олох гээд байгаа гэдгийг л нэг өнөөдөр та бүхэндээ ярилцах гэдэг гол зорилго нь юусэн. Тий. За тэгээ өнөөдөр энд Бадам Самбуу ах маань байна. За тэгээд Бумбардааг бүтээсэн Эрдэнэ хоёр маань байна. За Тамира маань байна. Тий. За ингээд өөрсдийгөө нэг тавчхан танилцуулчих тий. Одоо манай big family-г сонгож үздэг үзэгчтэй.
Жигмэд тогмод гэх юм. Шоо тэгэл явчих юм. Базар тазар гэдэг. Тэрээс явчих. За ингэ явчих юм уу? Тэгээд. За. Яраа ямбо сүмбэ гурав. Тэгээ намайг одоо Эрдэнэ хоёр гэдэг. Комикс хүүхэлдэйн киноны чиглэлээр 15 жил хичээлж байна. Тэгээ товчхондоо бол хүүхдийн контент голдуу хийдэг юм байна. За би бол Бадам самбо гэдэг аялагч сэтгүүлч. За ер нь бол нэг 20 гаруй жил аяллаа сэтгүүл зүйн төрлөөр бол ажилласан. Монголын үндэсний телевизээр аяллаа цагийн нэвтрүүлэг олон үзэгчд мэдэх баг. За үүнээс өмнө бол сонины сэтгүүлч. За тэгээд модернист гэдэг юм уу, тэг шинжлэгч яруу найргийн чиглэлийн урсгалаар одоо чинь анх залуу байхдаа явж ирсэн. Бас утга зохиол судлалын зарим хүмүүс бас мэднэ. За тэгээ олон жил сэтгүүлчээр ажилласан. Одоо бол Монгол Улсын их сургуулийн түүхийн салбарт бол докторант, докторийн зэрэг хамгаалах сэдвээр эртний шүтлэг гэдэг сэдвээр ажиллаж байгаа. Тийм. Тэгээ ер нь бол энэ Бомбардагийн хамт олонтой. Нөгөө контент төвлөрлийн чиглэлээр миний амьдрал чинь тэр чигээр учраас эднэртэй бас одоо сонирхолтой сэдв байна. Бүгдээр энэ дээр бас хамтарч ажиллаж эднэр ураад ажиллаж байгаа. Энэ моментд яг энэ тохиолдолд одоо 4 одоо зэрэгцээ төслөөр ажиллаж байгаа. Нэг нь бол одоо бид яг энэ Бомбардагийнхантайгаа хамтарч түүхэн төслөөр ажиллаж байна. За тэгээ өөр босод 3-4 төсөл байгаа. Тэгээд ийм л. Тэгээ ер нь бол залуу комикс чинь. Залуу комикс. Манай байгууллагын ерөнхий зөвлөх. Тийм зөвлөхөөр ажиллаж байгаа тий. За намайг Тамир гэдэг. Нүүдлийн зураг өгөлмж буюу Бомбарда бол одоо Сүгатрыг хийж байгаа багийн менежментийг хариуцдаг хүн байгаа. За тэгээд сүүлийн хэдэн жил одоо контентын салбарт хүчтэрэн одоо чармаа ажиллаж байна. Тэгээд ер нь бол нэг 20 жил тулааны урлагаар хичээлж байгаа. Кендогийн урлагаар олон жил хичээлж байгаа бас багш хийдэг нэг юм хүн байна. Тэгээ бас ингээ ер нь дарга хэлээд тийм тий. Манай ерөнхий продюсер. Тэгээ яг ер нь гол одоо менежмент маркетинг хамгийн ажлуудыг зохион байгуулж байгаа. Батмах битээр одоо юу л уулын модон зохиол бичих боломжийг олгож байгаа. Тэ? За асуулт. За би энэ юм асуухаас өмнө эхлээд нэг юм тайлбарлаад юугаар сүүлийн одоо сошиалаар яваад байгаа нэг зүйл болохоор та хүүхдийнхаа мангаа биш гэдэг нэг тийм зүйл явуулсан. Та нар тэрийг үзсэн үү? Тийм. Нэг нөгөө одоо сүүлийн үед хүүхдүүдийг хүмүүжүүлэхдээ за одоо айлгах эсвэл одоо юу яах юу төлөө хүчирхийлэх тэгээд нөө загнах айлгах тийм ингэж өсөх нь буруу юм байна гэсэн нэг тийм одоо юунууд их яваад байгаа. Тэгээд энэ тал дээр бас та нар ямар үзэл бодолтой байдаг юм бол тэр ярианаас яриа хэлэх хөө. Тэгээд тийм. Сүүлүүд яг нэг одоо энэ сезон л тэгж таардаг юм л да. Та мангаа биш гэдэг тийм аян яваад байсан байхгүй. Тэгэхээр энэ тал дээр хүүхдийг зодож хүмүүжүүлэх нь ерөн зөв үү? Айлгаж зааж яг. Яг одоо бас нэг ийм асуудал байгаа шүү дээ. Жохон хуучны хүмүүс ч одоо ингэж дурсаад ирэхлээр манай аавда нэг алгадуулах юмсан гэдэг шүү дээ. Гэхдээ юм дээр үед хад мөсийн сайхан санжигнуулдаг байж тээ. Тэрний хүчинд л одоо ер нь одоо гайгүй явж ин та гэдэг нэг яриа байгаа те. Энэ нь одоо хуучин тийм байж. Одоо цаг үе болохоор юу гэдгийг нөгөө баг цагдаа дуудаад өчмөрч юм шиг гээл те. Тэгэнгუთ ямар цаг үе сонирн болцсон юм бэ гэдэг талаар бол манай Бадмах л яг нюанстай нарийн ширээ ярьж байх. Яг нөгөө нэг зодолч ирсэн гэдэг. Зүгээр яг жоохон төв талаас нь ярих юм бол манай эмээгийн үед бүр зүгээр ингээм бэлчээл дээр ингээд хонь хариулаа явж байхлаар Бадмаас шалж ийнэ гэдэг. Хонь хариулаа явж байхлаар морьтой хүн давхиж ирэл пад гэж зочтой яваад гэсэн гэнэ. Муу яагаад? За яасан гэдэг юм. Уу яах хөвч болтгоо зодоод унтыг гэдэг хөвч бүр дээр юу гэнэ. Тэгэхээр хүүхдийг ингээд тэгж үзчихсэн үе юу вэ? Одоо миний л ойлгож байгаа шүү дээ. Тэгээд том хүн ирээд ингээ хүний өрөнгөнгөө загинчдаг, зодчдаг байсан гэд ярьж байгаа байхгүй. Гэхдээ тэгэл том хүнээс их айдаг байсан гэдэг. Тэгэхээр айдас бол дээхэн үед түүх ярих юм бол хүүхд хүмүүжүүлэх гол арга байсан. Гэхдээ ертөнц одоо өөрчлөгдөд одоогийн ертөнцид бол ингээд аваад үсгэхлээр мэдээж тохиромжгүй болж байгаа байх л та. Тэгэхээр нийгэм өөрчлөгддөг, тэгэхээр хүмүүс өөрчлөгддөг, соёл өөрчлөгддөг. Тэгээд
тэрийг дагаад хүмүүсийн гэр бүлийн хооронд харилцаа өөрчлөгддөг. Тийм тэгээд яг хөө тэгээд цаашаа батмах уг үндсэн юм. Яг одоо та нар ингээд сонссон чинь гэдгийг зодох модох гэдэг юм яриад байгаа. Чи бол зодох биш юм л да. Ер нь хүнд итгэл зяндаа зэрэг бариулах хин шаардах хэрэгтэй, хин залах хэрэгтэй байгаа. Тэр одоо жишээ нь левелтэй холбоотой нийгмийн соёл ёс суртахууны хэм хэмжээ юм л да. Одоо харахаар зодоод байгаа юм шиг байгаа. Гэтэл хүүхэд бол ямар нэг тийм аимшигт хүчирхийлэл хүчтэй дарангуйлын мэдрэмж бол баг авдаг байхгүй аав ээжээсээ одоо жавтыг хүртсэн чи. Өөрөөр хэлбэл буруу юм хийснийхин төлөө одоо гисгэлээ авч байгаа ч гэдэг юм уу. Иннээс болж одоо өөртөө хүмүүжлийн зүйл авах иймэрхүү хэлбэр байж л. Энэ бол цаг үеэрээ өөр. Жишээ нь дундад зууны үеийн хүүхдийг хүмүүжүүлэх арга болвол ордны хүмүүжлээс бусд нь бол ерөнхийдөө ахмадууд нь дээд зяндааны хүмүүс нь бусдыгаа сургаж дагуулах, хүндлэлд сургах ийм хэлбэр. Энэ нь бол одоо бол ингээд тийм залхаан цайрлуулах, харьяаслах, зодох мэтэр хүмүүс ойлгоод байгаа юм. Гэтэл тэр яг зодуулж байгаа хүнч эсвэл тэр жавтыг хүртэж байгаа хүнч гэсэн тэрэн дотор өөр ойлголцол байсан. Өөрөөр хэлбэл нэг нь бол хүмүүсийг зөв сургахын тулд тэрийг залж эн чинь буруу гэдгийг мянга хэлэх биш, нэг удаа биед нь амсуулах маягаар ухамсарлуулах, одоо өөрөөр сургалтын арга хэлбэр гэдэг юм уу. Тэр үеийн арга хэрэгслийн нэг болж амьдралынхын соёл аль ч оронд ч ганцхан Монгол тэгэж хүүхдийг одоо хүчрхийлээ загнаа зодоод байдаг биш. Азид ч тийм байсан, Европод ч тийм байсан. Тэгээ одоо нөгөөдхийн арай өөр цаг үе. Одоо хүүхдүүдэд илүү их хүндлэлтэй хандах, илүү өөр дүрмээр хандах. Тэгээ магадгүй одоо жишээ нь хүүхдийг хүндэлж харьцдаг ийм соёл их давмгайлсан үе. Тэр нь бол нөгөөдх уламжилт ах юм биш. Өөр үе учраас үе дээр сургууль хүмүүжүүлэх арга нь гэдэг юм уу хэлбэр нь өөр болоо явчихж байгаа. Түүнээс одоо яг одоо тэр ингээд одоо зодож гэнэ гэж хараад байгаа чинь тэр нэг аимшигт одоо залхаан цайрлуулалт, гисгэлт бүр одоо хүнийг одоо үзэн ядаж хамлах тийм хэлбэр биш юм аа. Эн чинь зүгээр л хүүхдэд хайрлал. Чи наадхаа яагаад ингэж би чамд хичнээн хэлээв ийзтэй гэд нэг удаа алгадаад авах, нэг удаа одоо өртөөх, хүүхэд дэрнээс хүндлэл айц хоёрыг зэрэг авах. Гэхдээ тэр айц нь бол нүгд аимшиг манга эдэж уух гэж байгаа аратан жигүүртнээс айдгаас өөр төрлийн айц байхгүй юу. Тэгэхээр бид бол бодохдоо нөгөө ялангуяа залуучууд та нар одоо магадгүй одоо генийн учраас тэрийг дандаа нөгөө хүчирхийлэн аимшигт хэрэгсэл мэт хараад байгаа. Тэгэхээр сургалтын аргын хоцрогдсон өөр хэлбэр. Тийм тэрийг зодуулж явахдаа за одоо намайг өвчөөд итгэндээ миний махыг идэнэ гэж хийж хүүхд бодохгүй. Нөгөө одоо энэ удаагийн юмнаас аавын өмнө гим хийчлээ. Яаж нэг зөөлхөн шиг алгадуулаа гарах уу гэдэг тэр одоо айц гимшил хүмүүжил хүндлэл гэдэг зүйл хамтдаа байсан ийм хэлбэр юм аа. Хүний сэтгэл зүйн хандлага гэдэг чинь өөр ийм олон нууцлаг зүйлүүдээс бүрддэг учраас хүн харахтаа шууд хүчирхийлж ингэж хараад байдаг тийм ээ. За ер нь бол энэ нэг талаасаа болвол их ойр дотны хүмүүстэй их одоо чинь ойлголцох хүмүүсийн хүрээнд явагддаг одоо хүмүүжлийн арга юм л д. Жишээлбэл одоо миний багад бол нэг гол усны одоо 10 айл ингээд тэр голд байхад 10 айлын аав ээжнэр бүгд 10 айлын үр хүүхдүүдийг адилхан харж ханддаг байсан байхгүй. Тэр нь тэнд үнэ тоглолт нөлөөд буруу юм хийж байгаа бол дурын аав ээж нь давхиж очиод түүнийг загнаад ташуурдаад юм уу ингэж болохгүй гэд загнадаг. Тэнд одоо жишээ нь эмнэг дааг сургаад хитэн хүүхд өөрсдөө гэмтчих гад байж хахад өөр нэг аав давхиж очиод тэр миний хүүхд байсан ч чиний хүүхд байсан ч хамаагүй тэр гол усаараа хүүхдийн төлөө анхаарал хандуулдаг ийм community хэлбэр байсан. Энэ ойлголт одоо аав загинж яхад нүуд нь өмөрдгөө байсан. Тэгэхэд чинь болж одоо наадхаа сайн загнаад дахиад нэг алгадаад ав. Энэ аюултай хүнээс хотго олдвол. Яа. Гэт ингээд үндсэндээ бол өөрөөр хэлбэл тэр хамтдаа хүүхдээ хүмүүжүүлэх, хамтдаа гол усынхаа хүүхдүүдийг бий болгох ийм одоо зүйл байсан. Тийм учраас одоо бол манай хүүхдийг зэрэгэлдээ орцныг хүн гарч ирээд загнах юм бол би тэрийг одоо юу одоо хүүхэд одоо аймаар харна штэ. Тэгэхээр эн чинь суурьшмал нийгэм одоо уламжилт авах гэдэг чинь ойлголцол өөр. Би одоо жишээ нь өөрийнхөө хүүхдийг миний зэрэгэлдээ нэг айлын хүү загнаж яхад би баярлдаг. Ягаад гэвэл бид хүүхдүүдээ би загнанд харж алдааг нь харж амжаагүй байхад манай хөрш харчаад миний хүүхдийг загнаж явах.
Энэ нь бол тийм хамтын хүмүүжлийн ухамсартай холбоотой зүйл. Мэдээж хэтрүүлэх зүйл гэж байна. Ийм орчинд өссөн хүүхдүүд ямар байх вэ гэдэг зүйл байна. За энэнд зүгээр өшөрхөж одоо хэтрүүлсэн бол одоо өшөрхөж өсөх, буруу өсөх гэж зүйл алдаа оноо бол тэрэнд байгаа. Гэхдээ үе үеийн уламжлалт хүмүүжлийн арга бол хаанч байсан юм шүү. Одоо ч байдаг. Тэгээ энэ нь бол одоо хоцрогдож байгаа зүйл. Гэж л одоо ойлгох тийм хэлбэртэй. Жишээлбэл одоо энэ социализмын үед чинь нэг юм байсан. Багш нар хүүхдүүдийг одоо цээлүүлэх аргаар сургадаг. Жишээлбэл одоо буруу зүйл хийвэл булан зогсоогоод санал өргүүлэх. Тий. Эсвэл буруу зүйл хийвэл тэр олон сургуулийн хүүхдийн өмнө гаргаж ирж баалах. Одоо шившиг болгож байна шүү дээ. Тий. Эсвэл одоо муу сурах юм бол чамайг муу сурсан гэдгийг чинь чэйжэн дээр чинь хадаж анги хийсүүлэх. Эсвэл муу сурдаг самбар дээр гудамжинд ингээд чи бүтэн 3 сар байна гэдэг чинь тэр хүүхдийн маш том гим зэм шийтгэл тийм үү. Тэгээ ийм одоо нийтлэг нийгмийн маягийн одоо шийтгэл аль ч оронд байсан. Гэхдээ энэ бол хоцрогдсон тийм ээ. Гэхдээ энэ хүнд байдлуудыг хүүхдүүд бас даван туулдаг байсан. Тэр нь хүүхдийг ялгуурлан гадуурхдаг хэлбэрүүд байсан. Тэгэхээр цаг үед ийм өөр байж л дээ. За одоо ч гэсэн бид нэр хэдрийгээр их боловсронгуй болж байгаа ч гэсэн ийм бол хэлбэр бол бий. Гэхдээ энэ уламжлалт шийтгэл дотор юу байсан бэ гэхээр нэг харах зүйл нь бол их дутагдал их байсан боловч нөгөө талдаа бол яг бодит нийгмийн амьдрал үнэнтэй хүүхдүүд тулж тэмцдэг сорилтонд ордог тийм хэлбэр байж. Бас нэг талаасаа өөрөөр хэлбэл ямар ч хуурамчгүйгээр чи муу сурж байгаа нь тодорхой. Гэхдээ муу сурж байгаа учраас чи ингэх ёстой гэдэг арийг хэтэрсэн хатуу шийдгэлүүд л ирж ирсэн л дээ. Тэгээ ийм юмнууд бол бий. Тэгэхээр зэрэг хуучныг одоо сайн гэж хэлж болохгүй дэр хоцрогдсон зүйл мэдээж дэвшиж байгаа. Одоогийн гэхдээ хит зөөлөн хит одоо хүүхдүүдэд ингэж хүүхдүүдэд хит их одоо мэдл өгөх хүүхдүүд тэр бодит байдлыг бүрэн ойлгохгүй амьдралын сорилтонд орохгүйгээр өсөх бас нэг тийм зүйл байгаад байж нялцгай хэд нялцгай. Тэгээ одоо нэг амьдрал ингээд одоо нэг юм жишээ хэлчих одоо би хэтэрхий яриад байгаа ч байна. Японд зарим орнуудад хүүхдүүдийг хүмүүжил ямар төрлийн хүмүүжлэр өсөж байгаа нь илүү их бүтээлч, илүү их санаачлах буюу амьдрах чадварт суралцдаг юм бэ гэдгийг туршиж үзсэн баг. Тэгээд хэдэн зуун хүн дээр туршаад уламжлалт ахуй дээр үсээд яг хар бор ажил хийгээд хар бор загнуулаад тэгээд яг амьдралд ингээд өссөн хүүхэд илүү бүтээлч тэгээд амьдрах чадвартай байна уу? Эсвэл одоо ингээд дандаа аав ээж нь ингээд тойлол машинаар цэцэрлэгтэн хүргээл гоё хоол идүүлээл амраагаал дандаа ингээ гар дээр өргөсөн хүмүүс ямар байна. Тэгээд дараа нь оффист ажиллаад дандаа компьютер юм уу дарга хийгээд байгаагийн хооронд. Тэгэхээр уламжлалт ахуй дээр өссөн буюу сорилтын дунд өссөн хүмүүс тэд нар бол амьдрах чадвар буюу survival гэж тийм ээ. Нөгөөх бүтээлч буюу креатив чанар өндөр байдгийн байна гэж хаширч байгаа. Өөрөөр хэлбэл бидний бодит зүйлтэй харьцах чадвар, бодит зүйлийг тулах, сорилтуудыг өөрсдөө туулах, тэр нь гэр бүлээс ч ирдэг, нийгмээс ч ирдэг байдлаар нийгэм донд өсөх нь илүү чухал юм байна гэж. Тийм учраас илүү чухал хүмүүсийг буюу ялангуяа одоо чинь том сорилтонд бэлтгэж байгаа хүмүүсийг ийм байдлаар бэлддэг. Жишээлбэл тусгайгийнхан, зэргийнхэн, уул хадан даялдаг хүмүүс тамирчид гэх мэт. Энд ялцгай өсгдөг. Бусад нь бол нялцгай нийгэм буюу дандаа виртуал маягаар амьдардаг болсон учраас өөр хэрэгцээ байхгүй гэж булчин шүрмэс махбодын чиг хэрэгцээ байхгүй гэсэн санаа болчиход байна шүү дээ. Зөвхөн толгой бөгөөд гоё соёл ийм одоо инхри байх энэ байдал ингэж байгаа учраас тэрэнд чинь бэлдээд байх шүү байна. Гэхдээ бидний бодлоор бол яг натурал чадвар буюу байгалийн өөрийнх нь зөнгөөр өсөж чаддаг чадварыг алдагдуулахгүй байх явдал бол хүмүүсийн хамгийн супер чадвар. Энэ бол хит их инхрийлэх хэрэггүй, хит их сорилтонд оруулах хэрэггүй. Ямар ч тохиолдолд тэр бол бүх зүйлүүдийг өөрөө даван туулах чинь чадвартай болгож хүмүүжүүлэх. Яг тэгэхээр нийгэм дотор энд хүмүүстэй зөрчилдөн, хэрэлдэн, зодолтон, тэгсэн хэрнээ талархан, урамшин гэх мэт бүх зүйлүүд байх учраас аль алиныг нь мэддэг туршлагад хүний хүмүүжүүлэх. Түүнээс одоо ингээл дандаа ингээд юу гэдгийг одоо хүмүүсээс харсан, европчуудаас харсан соёлыг гоё гэж бодоол. Тэгэл ингээл хүүхдээ дандаа л инкрилээл, дандаа л нялцганууд эрхлүүлээл. Ингээд байх биш. Бид бол өөр соёлтой, өөр үндэстэн. Тэгэхдээ дэлхийн хүндрэлтний нэг хэсэг учраас бусдын соёл бодоод бусдын гоё зүйлүүдийг авах.
ийм болцоонуудтай л гэж бодож ил хүүхдийг хүмүүжүүлмээр байгаа юм. Нэг тэгтээ бусад зүйлийн цааш ярий. Ер нь тэгтээ аав ээжийг хүндэлдэг гэр бүлийн үнцийн одоо жишээ нь жижиг community орчныхаа value буюу үнэт зүйлийг мэдэрдэг тийм хүүхдүүд болгож өсгөх. Хүндлэл, зэндаа, гэр бүл, ахан дүүс гэдэг үнцнийг мэддэг ийм хүмүүс болгож өсгөх нь боломж нь монголчуудад байгаа. Бусдад тийм боломжууд байхгүй. Одоо чинь Европод аль хэдийн төрүүлээ явсан юм шиг мөртлөө хоцрогдсон соёл нь юу байдгийг бэ гэхээр хүнийг дандаа харь хүмүүс болгож өсгдөг. Жишээ нь тэр 18 наснаас хойш миний аав надад ямарч падгүй, миний гэр бүл ямарч падгүй гэх мэт иймэрхүү бэлсапор өсгдөг нь өөрөө хүн төрлөختөн тэр буугуул натураллаг одоо нэгээ гих одоо энэ угсаа гарвал гэр бүл энэ үнэт зүйлийг мэдрэх боломжуудаар их бага өсгдөг. Энэ бол нэг талдаа их буруу. Зүгээр нөгөө хүн нийгэм гэдэг сөрөг дотор тэмцэж амьдрах хамтан болгочод байна шүү дээ. Гэтэл Монголд бол тийм биш. Хятад дорн дахинд тийм биш. Ягаад гэвэл бидний амьдралын найдлагын нэг хэсэг нь гэр бүл ахан дүүс байдаг. Би зөвхөн өөртөө найз амьдрахаас илүүгээр би ахтай штэ, би ээжтэй штэ, би ахан дүүстэй штэ. Болохоо байхад тэрэндээ найдна, эндээ найдна гэдэг энэ хэлхий холбоо бол бидний хамгийн үнэтэй авч явж байгаа зүйл. Тэгээ энийг хэдэг үсгэж одоо болохгүй юм байгаад байгаа юм. Одоо бол энэ байдал ч одоо байхгүй болж байна л да. За иймэрхүү тэгээд одоо би хэтэрхий ярьчлаа тийм. Тамирын энэ тал дээр ямар бодол тийм. За миний хувьд бол товчхондоо яг өөр дээр жишээ аваад яг ярьчээ. Би болохоор ер нь яг одоо зодуулж ирсэн хүүхд юм байна бодсон чинь. Тэгээд одоо доозын хувьд бол одоо одоогийнхоор бол баг хүчирхийлэл юм байна. Хэтэрхий зодуулдаг. Хэтэрхий зодуулж өссөн юм байна. Бодсон чинь. Яагаад гэвэл манай ээж бол ерөөсөө маш их зодддаг байсан юм байна. Тэгээд ах トゥ бид гурлан маш их зодж байсан юм байна. Тэгээд аав болохоор ерөөсөө зодддаг байсан. Манай эмээ болохоор нэг 10% та нэг жавти хүртээдэг. 90% та бол ер нь урамшууллын аргаар өсгдөг байсан байна. Тэгээд эргээд би харахад бол яг тухайн үед миний хамгийн хайртай хүн бол аав байсан. Бас эмээ байсан. Ээжтэй бол би маш дургүй байсан. Тэгээ ээжигээ солиод өөр одоо ээж аав маав гэд аавдаа санал тавьчихсан. Энийг одоо болигээд. Тэгээд яг энэ үг ярихад бол ийм асуудал байна гэж би бодсон. Иргэд нь боловсролын асуудал юм. Ээж маань надад яаж манай ээж нөгөө залуудаа маш залуудаа хүүхдтэй болсон 18 таа нөө ах гараад 19 дэх би гараад тэг маш их ядардаг байсан юм. Тэг бизнесмен хүн гэрээс гэрээс байхгүй. Тэг залуу хүн тэгээд хүүхдэрээ одоо хүүхдтэй болсон. Тэгээд эргээ бодохнаа ээж маань бол яг зөв одоо сургах одоо шаардлага тавих ухаан гэх юм уу төлөвшил боловсрал нэг нэмгэн байж бас үлдээдэг байна. Тэр талын ойлголт хүүхэд хүмүүжүүлэх талаар ойлголт муутай байхаар одоо арга нь тийм хүчирхийллийн шинжтэй болоод юм да. Тэгэхээр би эндээс л юу гэж бодсон. Магадгүй ээж нар ер нь тийм хандлага илүү байж бас болзошгүй юм уу? Тэгэхээр ээж нар маань бол одоо хүүхдээ хүчирхийлэхгүй зодох тухай асуудал биш. Яг амьдралд миний хүүхд ямар сорил, ямар боломж хүлээж байгааг одоо мэдлэг ухтхан сайтай байвал тэнд одоо тохирох аргаар одоо хүмүүжүүлэх нэ шүү дээ. Тэнгүүд одоо эмэгтэй хүн чинь айгүй юу юм уу? Тухайн үеийн тэр нэг юм уур эмоц ихтэй гэдэг юм уу гэж бодсон. Манай аав намайг 12 таахт үүд болсон. Тэгээд аав нэг хэдэн удаа надад үг хэлсэн. Би тэрийг ерөөсөө мартаагүй. Амьдралын ингээд үнэндээ зарчим болцсон. Тийм. За чи тулааны урлагаар насаараа хичээлээрээ гэсэн би яг тэрийг дагсан. Чи ингэж ээжигээ зоожлохгүй ш би яг тэрийг дагсан. Тэгэхээр хүчирхийлэхгүйтэй гол нь биш. Асуудлыг хэр ойлгож гинүү гэдэгтээс тэр их чухал юм байна гэж бодсон. Өөрөөс миний хувьд бол манай эмээ бол маш мундаг хүн. Манай эмээ яг л Бадам Самбаахын хэлдэг яг одоо яг классик утгаар нь бол сургаж ирсэн байна. Тэгээ манай эмээгийн хамгийн том сурах арга нь бол одоо магтан урамшуулах байсан. Одоо эмээгээр магтуулахын тулд би бол одоо өглөө 6 цагаас орой 9 цаг хүртэл хоныг ерөөсө гэртээ нэг чирлэхгүйгээр одоо хариулдаг байлаа. Тэр урамшууллын төлөө шүү дээ. Урамшууллын төлөө. Товчондоо би өдөр ирээд ингээ цайгаа ухстай байтал би ерөөсө цайгаач уухгүй гүрийн. Тэгээ мундаг харагдах гал. Тэгээ гүрийн. Тэгээ уусаа
ахын дүүсийн одоо юу гэдэг би манай үеэл дүүнэртэй би бөөнөрө хөдөө өссөн байхгүй. Тэг хамгийн сайн хариулдаг нь ерөнхийдөө би шин 7 настайгаас гэрээ хоолундаа хүртэл бүгдийг хийдэг. Хичээлээ хийдэг. Хамгийн сайн хүүхдэн бас болсон. Сайн зодж байгаа юм шүү дээ. Тэгээд яг манай эмээ минь гол нь юу гэдэг вэ гэхээр одоо юу гэдэг зодох гэхээсээ илүү сайн ярилцдаг байсан. Маш сайн ярилцсан миний одоо зовлон жаргал зөвхөн минийх биш бүх одоо үр ашнаа тойруулаад ингээ ярилцсан. Галаа тойруулаа бүх үр ашнаа тойруулаа ярилцсан. Бүх зовлонгийн за ээж нээж аав нээж ингэж хийж гээд тэгээд маш сайн соосно. Тэгээд миний зорилгыг маш сайн ойлгоно. Тэгээд миний зорилгын төлөө надад зөвлөнө бидэнд. Тэгээд тэрнийхэн төлөө би одоо ингээд нунжагнаад байвал одоо муу байвал тэрэн дээр нь зодох маягтай. Чи ойлгохгүй байгаа. Ойлгохгүй хилээд ахад гэдэг. Хилээд ахад миний хүү ингээд болохгүй гэдэг тэр утгаараа илүү одоо гар хүрдэг. Тэрнээс ч учир зүггүй шууд ихлээр гар хүрдэг асуудал ерөөсөө байхгүй. Тэгээд яг хуу эмээгийн хувьд бол тэр урамшуулах арга нь бол маш сайхан. Тэгээд хамгийн том шагнал нь бол эмээтэй унтах байлаа. Нэг хамт шагналыг хүртэж байгаа юм шүү дээ. Тэгээд эмээтэй унтна. Эмээ болохоор шинжин нуруу хэлнэ. Тэгээд эмээ нуруу хэлэхдээ юу ч хэлдэг вэ гэхээр нуруугаа хэлсэн хүүхд сайхан сэтгэлтэй болт юм а гэд. Тий. Хаашаал авдаг охин шүү дээ. Тэгэхээр тэгж одоо урамшуулна. Бус ачнаар бол одоо тэр ачийг бол одоо их атаархангуй хайшээ. Одоо гоё юмаа гэж бодож одоо маргааш эмээгээр одоо энэ урамшуулыг авахмсан гэж одоо хүсдэг. Хичээдэг. Тийм. Тэгээд яг хөө ээж аав хэлээд ойлгохгүй зүйлийг ээж аав нараа манай эмээд хэлдэг байсан. Тэгээд эмээ бол ерөөсөө нэг л үг хэлнэ. Тэгээд манай эмээ өсөختөө бол үндсэндээ яг одоо эргээд хахад еврей маягаар чим шиг санагдчихсан. Гэр бүлийн хурал хийн. Ах дүү нарын төвшөнд, аш нарын төвшөнд тэгээд болж өгөхгүй байгаа хүнийг бөөнөрөө ярилцсан. Тэгээд шийдэл олно. Ямар мундаг юм бэ? Тэгээд ах дүү нарын ч гэсэн нэгээр нь бас шийдэл олно. За одоо манай хин жоохон муу байгаа шиг бүгдээрээ энэнийг бүгдээрээ нэг их сургуульд сургачи. За энэ бол ерөөсөө ажил хийхгүй нөхөр яна. Энийг гадаад ажил хийлгий явуулъя. Тэгвэл танаа хүүхд болчуулсан гэж. Нэг иймэрхүү хурал хийдэг. Тэгээ би болохоор ерөөсөө ах дүү хурал дээр багасаа тийм нэг өндөр оролцоотой. Тэгээ хүмүүсийг маш олон явуулах дээр одоо төлөвсөн. Тэгэхээр яг гол асуудал нь юу вэ гэхээр яг тэр ухаанаа олох тэр нэг чухал юм шиг байна. Амьдралыг сайн ойлгоод тэрэнд одоо ямар хүн хэрэгтэй цаг үедээ хэрэгтэй хэрэг хүн ойлгож байвал одоо тэр тохирох зүг аргаа хүн сонгох юм байна л да. Тэгээ би одоо яг өөрөө бол нялх хүүхдүүдтэй тэгээд зодуулж ирсэн болохоор нэг хүчирхийлээс хүчирхийл гэдэг шиг бас яг хаяа хүүхдийг зодчмаар санагдах үе бас гардаг шүү. Яг л би тийм аргаар өссөн учраас тэр хаяа гарч байгаа. Тэр арга нь гарч байгаа. Гэхдээ айн шиг гарчих тий. Гэхдээ би тэрэндээ үнэхээр үзээ яддаг дургу байсан учраас тамираач итгэхгүй шүү. Чи ухаанаа ажиллавал чи хэрвээ уурчиг хүрээд байвал чи толгойчин ажиллахгүй байна. Ухаанчин ажиллахгүй байна. Тэгэхээр чи нөгөө юу лээ? Ухаан хөрөхгүй газар уур хөрнө гэдэг. Үг байгаа шүү дээ. Тэгэхээр уурчин л хөрж байвал чи ухаанчин ажиллахгүй байгаа юм биш үү гэж ер нь боддог. Тэгээд яг кендогийн ачаар ингээд одоо үгтэй 13 4 жил бас хүүхдээ айлын хүүхдүүдэд зааж байна. Би ерөөсөө зодсонгүй. Айхтар цагинсангүй. Хамгийн гол нь тэр хүүхдүүдийн зориг болоод хүслийн сайн мэдээд тэрэн дээр нь тулгуурлаж одоо зодод загнуул их зүгээр юм байлээ. Тодорхой хэмжээнд зодохоос байх ч юмсан үе байна гэж би бодсон. Тэгээд тэр нь одоо бас одоо дотроо л их өвдөж байгаа, шаналж байгаа, ойлгож байгаа. Гэхдээ гэдэг чинь нэг буу шийдэмт хүрхгүй л байхгүй. Жохон зохих те. Нэг тиймэрхүү нэг айлах шаардлага бол хүнд бол байх юм болов уу гэж бас боддог. Одоо ингээд хоол иж ингээд бүгдээрээ яриад явжлаа тий. Ямар үзэгчтэй хүндэтгүй бүдүүлэг юм. Очооч гамбар эцгээж юм. Одоо ингээд бомбардааг үзэхээр бомбардаа ч өөрөө ингээд дотор нь явж байгаа түүх нь өөрөө ингээд дээр үе түүх байгаад байд тий. Тэгэхдээ сая Бадам самбаах хөдлөө шүү дээ. Энэ хүүхдэд одоо нөгөө нэг айлгаж хүмүүжил олгодог байсан энэ маань бол одоо хоцрогдож байгаа арга юм аа гэх тий. Тэр бомбардаа ч өөрөө яг хүүхд уншиж байгаа тэр хүүхдэд тэр үйл явд шууд хүмүүжил олгож байгаа тий. Одоо тэр юунаас нь ингээл хөдөө очисон бомбардааг үссэн хүүхэд хөдөө очисон хүүхэд арга саварч хаана гэл ингээл тий.
Одоо яг энэтэй адилхан тэн дээр одоо энэ яг дээр үеийн тэр хоцрогдсон хүчирхийлэл гарч байгаа юу? Тэр яах вэ? Энэ бүгдийг яаж одоо энэ чинь 21-р зууны хүүхдүүд уншиж штэ. Энэ бүгдийг яаж уялдуулж одоо тэрийг оруулж байгаа вэ? Тэ? Энэ аюу чухал санагдаад байна л та. Ер нь бол ийм байдлаа. Соёл өв гэдэг чи өөрөө одоо үнэт зүйл юм байна л да. Тэг үнэт зүйл ингээд үнэтэй учраас өдий биднэрт өвлөгдөж үлдээд бид нэр тэрийг хүүхдэд дамжуулах хүсэж штэ тий. Өв учраас үнэтэй учраас. Тэгэхээр тэр ерөөсөө тийм санамсаргүй биднэрт ирээг байхгүй. Тэр үнэтэй учраас л дамж гаргаар хүрээд ирсэн. Тэрнтэй адилхан одоо манай Бомбардагийн 108 сурал дээр гарах зүйлүүд бол өөрсдөө Монгол хүнд байдаг. Монгол өв соёлоос авдаг үнэтэй тэр сайхан чанаруудыг л мэдрүүлэх гэдэг байгаа байхгүй. Тэгээд тэрэн дээр бол зохиолын хувьд ингээд мэдээж одоо юу гэдгийг одоогийн хүн харуул хүчирхийлэл гэж харагдахаар бараг гарахгүй байна. Яа тэгэхээр ер нь монголчууд тийм ч хүчирхийлэгч байгаагүй юм байл. Ер нь юмын ингээд уншаад яхаа газартаа, байгальтаа, мал амьтантай хүнтэй хамгийн зөөлөн харьцдаг хүмүүс байл. Ер нь тэгж ярих юм бол магадгүй одоо бидний шүтдэг суурьшмал соёл иргэншил бол айгүй хатуур штэ. Түүхүүдийг уншаад үзэхлээр. Тэгэхэд Монголын түүх бол ингээд дайн байлдан бол тусдаа асуудал. Тэр бол угаасаа одоо юу гэдэг юм. Хүний амьд цус, амьдралтай хувь зайтай шийддэг асуудал тийм. Тэгэхдээ монголчууд өнөөдөр хамгийн удаан дэлхийг хамгийн энэрнгүүгээр малыг хүнд ханддаг хүмүүс байгаа таахгүй. Гагцүү тэднэрт юу ширүүн байсан бэ гэхэлэр тэр цаг үгээр байгаль орчин нөхцөл их хүнд байсан юм бэл. Мэдээж тэгээд дайн тулаан бас ус юм эмэгдүүл аягүй асуудалтай. Тэгэхээр яг байгаагаар нь би бол тун байгаагаар нь гэхдээ үйл явдал дээр нь оруулаад ингээд үзүүлнэ гэж бодож байгаа юм л та. Тэгэхээр одоо хүүхдийг ташуураар 10 тархины хаг цохол энэ бол дайны юм болж байгаа байхгүй тийм. Хөөчигээ далаах энэ төр бол бас байх л байх л та. Тийм. Тэгэхээр юу бол гайгүй юм бэлээ. Би бол нэг бит болон бит бус гэж 5 соёлын өв нийтдээ ингээл цуглуулаад харахад бол нэг 90-д орчмол нэг Монголын юм гоё шидэвэр зүйлүүдийг хүүхдэд өгч чинь гэж түүхээр дамжуулаад. Тэр түүхийг авцсан хүүхдийн дотор тийм нэг гоё үнэтэй мэдрэмжил бун. Дараа нь тэр хүүхэд яг бодит дээр ямар байсан хөдөөнд очиод үзэг. Илүүтэйгэр түүх янз бүрийн зүйлүүдийг судлаг. Тэгэхээр би ер нь бол нийтдээ энэ 20 жилийн хугацаанд хийж энэ төслийг хийнэ гэж бодохдоо хүүхдэд хамгийн гол тэр очийн өгье гэж бодсон байхгүй. Хүүхд уншлаа яг тэр нэг соёлын өвс хамгийн үнэтэй гэдэг тэр зүйлийг л мэдрэх. Тэ? Муугийн нүүдэлчдийн муу юм байгаа бол тэрийг одоо хөгжилтэй хэлбэрээр яожилж харуулах. Сайн зүйл байгаа бол тэрийг нь яг гоё юм сэтгэлд нь хүрхээр сонирхолтойгоор мэдрүүлэх. Тэгээд одоо манай Бомбардагийн нэгдэх зохиол дээр миний хүү мундаг ир болжээ гэдэг үг хүүгийн сэтгэлд ингээд ирэхгүй одоо гоё санагдлаа гэдэг хэсэг чинь бол товчхондоо урмаар өгч штэ тий. Яасан харчаагүй ээж вэ хүүхдээ аргалд ганцаар ингэ явуулчлаа гэдэг бол одоо нөгөө нэг орчин үеийн ээжээ үүднээс аваад үсэх юм бол байж болохгүй. Тэр жоох хүүхдийг тий. Тэгээд явуулаад өөрөө арчаа хойжүүл яах юм бэ? Яасан муухай ингэ тэгжээдэг тий. Тэгтэл хүн одоогийн хүн тэгж харж чинь тий. Тэгэхэд тэр үед амьдрал ямар байсан бэ гэхээр 5 настай хүүхэд хүний төлөө санаа тавьж болдог. Тийм зориг зүрх тэр хүнээс гардаг, сэтгэл гардаг гэдгийг л би харуулах гэсэн байна. Тэр зохиолоор. Тэгэхээр бид нар одоо тэр хүүхдэд сэтгэл гарах боломжийг хүртэл одоо орчин үед бас ингээ хааж штэ тий. Хүүхд гэдэг бол одоо ингээ нэг авчраа тавьсан гэрийн тавилга шиг хүртэл болгож штэ. Эргээгээд энэ өөрөө яг тийм энэргүй явдал мөн үү гэдэг асуудал. Тэгээ хүүхдийн тэмцэх болоод өөрийгөө сорих боломжийг хаана гэдэг бол эсэргээрээ маханд нь хүрсээс илүү харигш явдал бодож байгаа юм. Тийм гих мэт. Би Голланд яваад ирэх үү? Тийм. Бомбар. За тэгье. За. Тааж. Бомбардагийн цаанч нэрлээ. одоо 108 цуврал гарна гэж байгаа. Тэгээд эхний 5 одоо 6 бол гарчаад байгаа шүү дээ. Тэгэхээр зүгээр би бол ингэж боддог юм. Бидний монголчуудын уламжлал амьдрал бол мөхж байгаа амьдрал. Нүүлж амьдрал бол одоо бүгдээрээ нүүдэг байсан дэлхий. Тэгээд суурьсаар ингээл хамгийн сүүлийн нүүдэлчд бид байна л да. Сүүлийн магиканууд гэдэг шиг.
Тэгэхээр бид бол мөхж байгаа иргэншил. Тэгэхдээ бид яагаад ийм хамгийн сүүлд мөхж байгаа юм бэ гэхээр бид бол дэлхийн нөгөөх суурьшмал болоод нүүлж иргэншлийн нөгөө талд нүүлж иргэншлийн хамгийн хүчрэх иргэншил нь баггүй юу? Нүүлжтэй, тэнүүлж нүүлж, залбин нүүлжт нь биш. Энэ бол маш их өндөр зохион байгуулалттай бэлчээрийн нүүлжт буюу системлэг төр тулсын төр тулс байгуулж ийсэн ертөнцийг үзэх үзэлтэй, өөрийн үнэт зүйлтэй, хэл соёлын өөрийн их давмгай байдалтай энэ супер нүүдэлчт нь монголчууд. Тэгэхээр бид супер учраас хамгийн сүүлд мөхж байгаа юм. Дэлхийн бүх нүүдэлчд мөхж штэ. Нүүдэлчдээс дэлхийн ертөнц үүсээд бүгд суурьсаар явсаар угаад хамгийн сүүлд манайх үлдэж байгаа. Тэгэхээр энэ сүүлчийн иргэншил, нүүдэлч иргэншлийн сүүлчийн энэ бүсэлтэнд орсон байж байгаа хэсэг нь ямар үнэт зүйл, ямар соёлтой байсан бэ гэдгийг үлдээх нь их чухал. Нэг. Хоёрдугаарт бол юу гэж нөхөр нүүдэлчдийн энэ одоо иргэншил, энэ амьдрал ах уу, зан заншил гэдэг бол бидэнд танигдахаа болж байгаа. Дараагийн хүүхдүүд танихгүй. Тэд яг одоо нөгөөх орчин тойрнол таних шүү дээ. Тэгээ хотын хүмүүс, суурьшмал амьдралын хүмүүс. Тэгэхээр ямар уламжлалт амьдрал байсан, ямар үнэт зүйл байсан. Бид ямар давтагчгийн өвөрмөц юник хүмүүс байсан. Тэр нь яагаад удаан оршин гэдэг учир шалтгаан. Танин мэдхүүн хувьд маш их сонирхолтой бөгөөд адал явдлын шинжтэй ийм ертөнцийг хүүхдүүд үлдээж байгаа. Ингээхээр нөгөө ирээдүйн Монгол хүүхдүүд гэдэг чинь юу юм гэхээр дандаа одоо жишээ нь хотын хүмүүс болж болно. Гэхдээ бид ийм өвөрмөц соёлын үр удам юм, ийм өвөрмөц хүмүүсийн, ийм одоо жишээ нь давтагчгүй хүмүүсийн, ийм соёлын одоо залгамж юм а гэдгийг бол мэдэж үсэх. Тэр дунд нь амьдрал ямар одоо үн цэнтэй чухал зүйлүүд хадгалагдаж байгааг бас мэдэх. Ингэснээрээ Монгол хүн, Монголын ирээдүй бид бусдаас дутахгүй онцгой амьтад байжээ, онцгой иргэншилтэй юм байна гэдгийг мэдрэх. Жишээлбэл одоо монголчуудын олон хүмүүс юу гэдэг вэ гэхээр зэрэг эртний Ором грек шиг амфитеатрууд, чулуун багнууд, баримл сэлбрүүд олддоггүй учраас монголчуудын иргэншлийг сул дараа гэж боддог байхгүй юу. Тэгтэл нөгөө тэдний соёлын мэдээллүүдэд толгой нь угаагдсан учраас энийг хүчрэх соёл гэж бодоод байдаг. Гэтэл үл үзэгдэх шинжтэй мөртлөө маш гайхамшигтайгаар оршдог, маш дотоод нарийн систем нөхцөлцөөтэй нүүлжтийн иргэншлийн тухай одоо нөгөө intangible байхгүй энэ нь өөрөө. Энэнд бол хэр баргийн хүмүүсийн иргэншлийн мөн чанарыг ойлгож чадахгүй. Энэ нэлээд ухаан, нэлээд хүчин чармаар шаардна. Тэгэхээр ирээдүйн хүүхдүүдийг танаа үгдээс чинь бусдаас сул дараа юу ч хийж чадаагүй. Зүгээр л морин дээр нэг хөс нөмөрсөн дандаг гэж усанд ордгоо хэртэй хүмүүс байсан гэж ойлгуулах юм уу? Эсвэл эднэр ерөөсөн өөр хүчрхэг тийм цивилизац иргэншил байсан юм а гэдэг улмыг үлдээх юм уу гэдэг өөр зүйл. Бид хэрвээ энэ монголчуудын үнэт зүйлийн талаар монголчуудыг бусдаас утахгүй байсан гэдэг зүйлийг итгэл үнэмшилтэйгээр тэдэнд өгч чадахгүй болвол ирээдүйд Монгол байхгүй гэсэн үг. Яг түр их оронд итгэл байхгүй. Миний өссөн төрсөн орчин, миний өвөг дайц гэж ичмээр юм штэ гэж бодхолоор бүх хүн ичээ явцдаг. Голдог, чамалдаг болчихно. Тэгэхээр цаад агуулга нь бол энэ. Нөгөө нэгэн зүйл нь юу гэхээр зэрэг тань мэдхийн их өөр орчин. Одоо хүний нүүдэлч амьдрал гэдэг бол. Би одоо жишээ нь багада дандаа хотынхан хөдөөнийхнийг одоо жишээ нь бүдүүлэг юу гэж одоо боддгоогүй л үгүй. Хөдөөний хүмүүс хотынхныг шоолдог. Би одоо багада хөдөө өссөн хөвгч штэ. Хотоо зөрсөн хөвгтүүд нэг тийм мангар юм шиг байдаг байхгүй. Байдаг. Тий, нэг мангар юм шиг. Тэгээ нэг сулдаараа. Тэгээ нэг тийм гачин одоо нэг юм харьгааргээс ирсэн юм шиг үл ойлгогдох тийм хөвгт байдаг байсан миний багад. Тэр нь хураг тоглол хоёр ялахгүй, хоньны хаагуур явахыг мэдэхгүй. Одоо тэгээд хөдөөний хөвгтүүдийн үнэлэмж гэж байлаа штэ. Морь унч чадахгүй хүн бол тэр баг хүн биш. Тэг биз? Тэгтэл тэр том хэрнээ огтмор унч чадахгүй байх жишээ нь тий. Тэгсэн мөртлөө энэ амьдралын тухай ярианууд дээр амар гачин тийм гений юм ярьдаг. Хотын хүүхэд санагддаг байл юмний багад. Гэтэл хөдөөний хүүхэд одоороо ирэхээр суултуур дээр сууж чадахгүйгаас ахгуулаад тий. Машин тэргийн орчин дотор дасан зогсож чадахгүйгаас ахгуулаад бас л тийм өөр юм байгаа шүү. Тэгэхээр энэ өөр соёлууд гэдэг нь энэгээр харагддаг. Тэгсэн хэрнээ хотын ямар ч хүүхэд зоригийн хүмүүжил, сорилын хүмүүжил гэж ерөөс байдгүй. Одоо ч гэсэн тийм шүү дээ. Нэг хотын нэг 10 залуу гараад хөдөөгөр аяллаа гэхэд
хоёр зүгээр морин дээр дахиж яваа хоёр үеийн залуучууд бууж ирээд хээр бүгдээр ярьж яснаа хөвгчлөлтөд барилдахад үгүй энэ үдээний залууч нэг жижиг юм байна стан 10-аас эмийг аваа шидчихээ гэхэд ингээ бариад авангууд төмөр шиг булчинтай. Ерөөсөө хүчрэх байдаг байхгүй. Тэгээд зориг нь бүр өөрөөсөө хоёр дахин өндөр залуутай хүртэл барилдах гэж шууд зүгээр хэнийч хүн шууд л хүрээд ирнэ. Энд ихтэй зэрэг шал өөр тийм хүмүүжил болоод өөр сэтгэхүй оршиж байгаа. Тэ? Тэгсэн хэрнээ одоо ингээд би одоо хөвсгөлд нэг ингээ аялаа явжсэн чинь баахан хүүхнүүд голдуу тэгэл бид нэг 40-50 үлээ аялж байгаа шүү дээ. Хотын ингээл дандаа жиптэй тансан хүмүүс. Тэгээд орой түүдгийн дээр бидээ суужсэн чинь бидэнд газарчижсэн дөрвөн залуу ингээл тийм түүдгийн цаана ингээ суудсан бүгдээр мах идэл бид нартэй яриад хөрлөж байгаа шүү дээ. Тэгээ би хотын нэг үзэсгэлэнтэй охтууд хэллээ. Та нар хардаа. Энэ хоёр залуу бид нарт яаж байгаа энэ дөрвөн залуугийн дээр голын хоёр залуу. Ямар гоё царайлаг. Ямар хүчрхэг том биетэй. Ямар ерөөсөн тэр шүүдэнгүүд хараад зүгээр Холливуудын нэмсгэл. Тэгсэн хэрнээ эдгээр энэ гоо сайхныгаа огт мэдрэхгүйгээр энэ ертөнцийн энэ соёг гоё байгаль донд ноёрхол амьдарч байна. Гэтэл та нар эднэрийг огт тоохгүйгээр өөрсдөө илүү гойцгсантай, илүү их хөгжилтэй хүмүүс гэж бодоод ингээд одоо ингээд нэг контраст гарцсан байна. Энийг ажиглалтаа гэдгсэн. Маргааш нөгөө охтууд явж байгаа надад хэлж байгаа. Бадмаха нэрээ үнэхээр гоё залуучууд юм аа. Гэхдээ энийг огт мэдрэхгүй, нөгөөнийг мод болохгүй, энийг ийм тийм болгож ингээд янз бүрийн загвар юу болохгүй. Тэгэхээр хүн гэдэг чинь ийм гоё байгалийн хүч байдаг юм байна. Үзэсгэлэнтэйгээ зүгээр л одоо огт мэдхгүйгээр хажуулалт, маржуулалт тэр янз бүрийн элдв хэм маяг байхгүйгээр тэнд зүгээр л байгаль эзэн болоод байж идэг. Гэтэл энийг нэг сар Улаанбаатар хотод сайхан усанд оруулаад гоё пижжаг чамцууд үзүүлээд зангаа зүйлгээд том одоо жишээ нь шоунууд дээр гаргахад ямар гоё залуу вэ. Тэгтэл энэ бол хизээч тэр зүйлийг тийм нэг хэрхэмлэж тэр зүйлд ингэж барлаж байгаа юм хаалга. Тэгэхээр эн чинь ерөөсөө гоо сайхан хүч гэдэг чинь бол хаач байдığım байна. Бид бодохдоо энэ хөдөөний залуучууд гэж бодоод байсан. Таныг хэлсний дараагаар ингээ хараад байсан чинь тийм гэж. Тэгэхээр зэрэг бид юу гэж нөхөр энэ хөдөө монголчуудын уламж хэрэгжлэлтэр үнэн гоё гайхалтай зүйлүүд бүгд бий. Бидний одоогийн гайхуулж байгаа их гайхамшигтай гоё гэж бодож байгаа тэр зүйлс шиг чихэн сэтгэхүй боломж бие хаа хүч чадал бүгд л аль ч үед байсан. Нөөц бол юм л байдаг. Тэрийг бол бид олж хардггүй. Нөгөө байж байгаа юмныхаа очин тойрон хүрэл бэкграундынхаа хүрээнд нөгөө блайнд болчдөг, сохорчдөг. Тэр үнлэмжээрээ өөр соёлыг сөргцүүлэн хардаг. Ийм одоо байдалд бид нэр ингэж юу яачаад байгаа. Тэгээд нөгөө монголчууд хөгжлөөр хоцрогдсон учраас гадагшаа гарангуут европчуудыг гоё, америкчуудыг гоё гэж хардаг. Гэтэл үнэн хэрэг дээр бид одоо бид нар юу гэж боддог вэ гэхээр нөгөөх мэдээллийн технологи их өндөр болцсон учраас сүлжээгээрч тэр нийгмийн сүлжээгээрч тэр телевизээрч тэр дандаа Холливуудын кино үзсээр байгаад дэлхийн ертөнцөөр Холливуд дайв хэм буюу Холливуд хэв шинжийг хүмүүсийг шүтдэг болчихгүй юу? Цагаан аристнуудыг богинохон жижигтэй нарийнхан одоо юутай гавалтай одоо ийм хүмүүсийг тэгээд бид нар энэ соёлын дарангуйлалд өртөөд өөрсдийнхөө гой сайхныг олж харахаа байцсан. Өөрөөр хэлбэл гой хүн тийм л байдаг гэдэг хэмжүүр авцсан. Тэгээд өөрсдийнхөө гой сайхныг харж чадахгүй. Гэвч нарийн дээр одоо 20 хэдэн он 10 хэдэн оны үед Европын жуулчид одоо энэ Монголын төв үсээр хошоо урагшаа явдаг байхад гинти малчин хүн Европ хүнтэй таардаад ухаан алдаж унжсэн тохиолдол байдаг. Үгүй яагаад? Яагаад гэвэл анх удаага хараад уу? Тийм маш үзшгүй муухай хүн таарлаа. Наав нөгөөнүүдтэй хамар мамар нь одоо яасан ч юм те ингээ явдаач гадас мэд. Тэгээ гавл нь ийм амар нарийнхан маш өндөр хүлтэй тийм яг ийм чөтгөр шиг хүн гараад ирэхлээр ухаалж унж исэн. Тэгэхээр энэ гоо сайхны үнэлэмж өөр байх нэ дээ. За энэ гоо сайхны үнэлэмж энэ юмнуудын тухай ягаад ингэж яриад байгаа юм бэ гэхээр соёлууд бол харьцангуй. Биднэрт юу дарангуулж байгааг тэр дарангууллын соёлд нь бид нь авчаад тэрийг гоё гэж итгэдэг. Гэтэл өдийг хүртэл хүн төрлөختөн 100 мянган жил оршоод ирсэн юм бол оршиж байгаа соёл болгон өөрийн үнцэнтэй бөгөөд өөрийн гайхамшиг чадваруудтай байдаг. Тэр бүхнийг олж харах чадвар чинь бидний соёл мэдлэгийн чадвар байх ёстой болохоос биш бид ингээд дандаа дарангуулж байгаа соёлынхаа хэлбэрт автаад тэрийг гоё гэж итгээд байна. Кока-колоноос өөр гайхамшигтай зүйлийг
хаана ихтэй бид нар ууж үзээгүй учраас Coca-Cola гайхалтай гэж үзээд байгаа юм. Гэтэл ингэ дахиад нэг юм дасан зогсвол нэг уурах таригчин дасан зогсож ээж тэрний гайхамшиг мэдэрнэ гэхэд. Тэгэхээр ингээд одоо бид бол өөрсдийн тэр нөгөө юу гэж штэ. Бомбардагийн тэр 108 юм гэдэг чи юу гэж яхвэр бидэнд мартагдаж алга болж байгаа тэр соёлын улмыг үлдэөхөд хүүхдүүдэд бидний өвгдөөс бидний соёл ийм байсан гэдгийг харуулхад энэ өөрөө нэг талын их чухал үзэл санаа болох юм аа. Үзэл санаа гэдэг нь яг та нар мессеж гэдэг үгээр ярьдаг те. Мессеж болох юм аа. Өөрөөр хэлбэл бомбардааг үзсэн хүүхэд юу гэх юм гэхээр зэрэг хотоос хөдөөний амьдрал эсвэл уламжлалт амьдралыг хараад ямар хөөрдөм, ямар хөөрхөн, ямар адал явалтай, ямар сонин, ямар гоё спейс тайвшрал, ямар өвөрмөц эдлэл хэрэгсэл энэ бол бидний өвдөж байжээ гэж ойлгох юм. Түүнээс одоо бидэнд ингээд бүх юм адилхан болохоор машин тэрнээс авахгүйлаад нөгөө тэр их гоё ерөөсөн ид шидийн юм шиг ертөнц бидэнд байхгүй. Тэгэхээр тэрийг сануулхад, тэрийг үлдээхэд, тэрийг дамжуулахад одоо энэ бомбардаа бол одоо хүүхдүүдэд. Тэгээ энэ мэт одоо чинь олон элемент байх хэрэгтэй. Баримтат кинонууд нь уламжлалт зүйлсэн гэх мэт. Энийг дагаад юу юм гэхээр хүүхдүүдэд би боддгийн ихэнх одоо дээр үед л хамгийн өрөвдмөр хүмүүс, өрөвдмөр монгол хүмүүс ямар хүмүүс байдаг байсан бэ гэхээр элчингийн хүүхдүүд байдаг байсан байхгүй юу? Ингээ одоо Германд нэг 4 жил суучгаа, дараа нь Британд нэг 4 жил суучгаа, дараа нь Хятад 4 жил суучхлаар тэр хүүхдэд багын найзууд байдаг. Монгол орон өөрийнх нь монгол биш. Британи руу очих тэр гадаад хүн. Тэгээд тэр хүүхдүүд яадаг гэхээр нэг олон хэлтэй боловсралтай юм үзсэн юм шиг мөртлөө яг оригин буюу үн цэнтэй орчин болох Монголдо тасан зогсож чаддгүй хүмүүс бий болчдөг байхгүй. Тэгээд энэ дэлхий дээр өнчирчдэг. Тэгээд ингээд тэр нөгөө олон хүмүүсийн дунд уншичаад Британд насаараа ажилладаг. Гэвч тэр хүн уугуул аав ээж өвөө эмээгээс ахгуулаад бүх мямар дурсамж үнэт зүйл нь Монголд байдаг. Гэтэл Монгол чамд харийн ертөнц. Хүний хамгийн дээд зэргийн үнчирлийн шинж бол өөрийн иргэншил, өөрийн уугуул орчин, тэр үнэт зүйл шингэсэн орчноосоо хол байх. Тэгтээ зүгээр л хүн яаж амьдрах болчтгийг гэхээр үнэт зүйл сэтгэл тэжээх урам татагдах зүйлсээр биш зөвхөн амьдрахын тулд оршихын тулд амьдарч эхэлдэг. Яг хөө Германд, Америкт ч юм уу зүгээр ингээд пиццагаа идэл, өдөөний цагаа уугаал, ажил хийгээл, ингээл тэгэл нэг амралтай өнгөрөөсөн болоод ингээд амьдраад байдаг. Тухайн тохиолдолд тухайн хүн ТАВТАЙ мэдрэмж аваад байх мэт боловч хамгийн үнэтэй зүйл болох чинь үнэт зүйл байхгүй. Тэгэхээр би энэ бомбардаай мэтийн төслүүд чи юу гэж яах вэ гэхээр зэрэг энэ дэлхийн ертөнцийн юм юник давтагдчихгүй соёлын орчин байдгийм а тэр чинийх шүү. Тэнд чи эзэн шиг байна. Бидний дэлхийн ертөнцийн энэ их том орон зайнаас энэ чи яг дураараа байж болох ганцхан орон зайтай хүн шүү. Хэрвээ Монгол Оросын хэсэг байсан, Хятадын хэсэг байсан бол чамд тийм орон зай байхгүй. Чи Хятадын ертөнцид Оросын ертөнцид одоо өвдсөн байсан тийм монгол хүн болно. Тэгэхээр зэрэг бид энэ өөрийнхөө бий болгосон энэ орон зайг гоё үн цэнтэй нэг бусдаас дутуугүй алдагдуулахгүй тулд ийм соёлын элементүүд бүтээлч үйлдвэрлэлийн соёлын ийм бүтээлч үйлдвэрлэлийн чиглэлүүдийг хийж байгаа. Тэрний үг гэж нөхөр бомбардаай мэт. Тэр одоо тэр Монголын түүхийн цуврал, зурмал ном гэх мэт. Эднэр бол зөвхөн зурвал номрын хэв маягаар харагдаж байгаа боловч бусад баримтат киноны өвчний хэлбэрүүд байгаа шүү дээ. Энэ. Тэгэхээр өөр хүүхдийн хүмүүжил гэдэг зүйл бол миний бодлоор ингэж боддог. Одоо мянган гэр бүлүүд гадаад амьдарч байгаа. Хүүхэд нь яг Америк, Монгол гэр бүлд өссөн Америк хүүхдүүд болж байгаа. Гэхдээ тэд бол яг хүний зүгээр ердийн амьдрах хэмжүүрээр аваад үзэх юм бол тэд сайхан амьдрна. Тэд гоё байна. Гэхдээ тэднэр дотроос илүү ухаантай, илүү өндөр боловсралтай, илүү юмны утга учирыг ойлгодог хүүхдүүд гараад ирэхдээ эмгэнэж эхэлдэг байхгүй юу? Яагаад би Монгол хүн мөртлөө Америк гэдэг орчинд 2 дугаар зэргийн хүн гэдэг ийм генерашны төлөөлөл болоод байгаа юм бэ. Гэтэл яг нарийн дээр Улаанбаатар тэрэнгүүт чиний яг үеийн чинь банд ямар ч боловсралгүй хэрнээ яг энд өөрийнхөө гэрт байгаа юм шиг амьдрна. Чи Улаанбаатарт өөр хүн шиг ирнэ. Чи Америкт очингуудаа 2 дугаар зэргийн цагаач ийм үе байна. Тэгэхээр ийм л юмнууд явдаг юм байна л да. Тэгэхээр миний хувьд л яагаад вөхөр би нөгөө value үнэт зүйл гэж юм боддог. Өөрийн тав тухт энэ дэлхийн ертөнцид хүн болсон юм бол миний гэж үзэх үнэт зүйлтэй байх тийм хандлагад илүү юу хичээдэг хүн учраас
биенийг илүү гэж үздэг байхгүй юу? Монгол хүн Монгол орчинд. Чиний Монгол муу байсан ч сайн байсан ч хар гэртэй хаан бор гэртэй богд. Яг түрийн дэлхий дээр бол чиний own гэж нэрлэх, чинийх гэж нэрлэх орчин энд байна. Энэ дотор чи орон зайгаа эзэлж чадвал чи жинхэнэ баатар. Дэлхийн тэр 200 оронтой зэрэгцээч чи ямар ч газар адилхан бие Монголынх гэж зогсно. Гэтэл чи өөр газруудад ингэх юм бол зөвхөн бусдын нэг гэж бодогддгийн. Тийм ийм агуулгууд юмнуудын нэг сэжүүр нь одоо энэ бомбартай гэдэг. 108 ном болоосоо гэж би боддгийн. Одоо 6 ном л гаргацсан байгаа л дээ. За надад нэг сүүлийн нэг маш чухал асуулт. Сүүлийн биш. Сүүлийн 2 асуулт байгаа шүү. Надаа бас асуулт. Тэр хоёр юм. За ингээд одоо бидний ингээд ярьж байгаа зүйлүүдийг жишээлбэл одоо өнөөдөр ярьсан зүйлүүдийг одоо ингээд ойлгож хүлээж авах хүмүүс зөндөө байна. Гэтэл яг үүндээ шудраг хэлэхэд бол бид хоёр саяхан нэг ээжийн орон дээр очлоо. Тинжээ сая сүүлд одоо сүүлийн байдлаар хамгаалтанд ирсэн байгаа 25 гаруй хүүхэд байна. Тэгээд зөрөгтөөр гаргаж болохгүй. Тэгээд 25 хүүхдүүд дотор хамгийн бага нь 2 сартаас эхэлж байна. Тэгээд ерөөсөө ээж аваараа бүр хайчлуулсан, бүр янз янзын юмнуудыг хөрцсөн тийм хүүхдүүд байна. Хүчирхийлэл төрсэн хүүхдүүд байна. Янз янзын хүүхдүүд байсан. Яг ингэ тэнцээ очингоо тэнцээ бүр шал өөр орчин. Тэгээд тэр өөрөө байрж байгаа байршлан тэр эргэн тойрны хүмүүсийн амьдрал одоо бидний ярьж байгаа энэ хүүхдийн хүмүүжил гэдэг зүйлээс бүр ингээд тэсэн ондоо өөр амьдрал тэнд байсан байхгүй юу? Тэгэхээр нөө бид нар хүүхдийн хүмүүжилгээ ярихлаар одоо ингээд магадгүй хүүхдээ зодож болохгүй тэгж болохгүй гэхлээр магадгүй яг тэр хүмүүст бол үлгэрийн юм шиг тэнгэрийн юм шиг одоо юу тэнд бол зөвхөн амьдрахын төлөө үлдэхийн төлөө тэмцэж штэ. Гадаад хүмүүсийн амьдрал одоо хүүхдийн хүмүүжил бол тэд нар бол ингээд тэр соёлоос аваад энтгэээс ойлгоод гэл ингэж бодд юм байж. Тэгтэл яг үндэ Монголд маань байгаа, Монголыг маань бүрэлдүүлээд байгаа нийт ард иргэдийн дийлэх болох одоо гэр оролын захаар амьдарч байгаа хүмүүс хамгийн их хүчирхийллийг үлдэж байгаа, хамгийн их хүүхдийг хохироож байгаа. Тэг яг хүүхдийг яг яаж хүмүүжүүлэхийг огт мэддэггүй. Хүүхдтэй хайрц яаж харцгааш хүүхдүүдийг зүгээр л яг нөгөө дээр үед одоо хөдөө зөнгөр нь өсгдэрдгээс сайхан зүйл бол одоо энчээ зөнгөр нь энэ одоо суурьшмал ертөнцийн маш аимшигтэйгээр өсгөж байгаа зүйлүүд байсан байхгүй байгаад байгаа юм лээ. Тэр энэ тал дээр та нар маань юу гэж бодож байгаа вэ? Тэгээд Бомбартайгийн энэ одоо ном жишээл тэр хүмүүст хүрч чадах болов уншиж байгаа болов тийм та нар маань энэ сегментийг өнгөрсөн хугацаанд жишээлх юм бол баг одоо ингээд сүүлд хэвлэл одоо 19 оны хэвлэлээ тооцвол 60-аар шахам мянган ном хэвлсэн байна. Тэг байхгүй болж гинэ гэж бодохоор ер нь бол зарагдсан юм уу эсвэл хандуулагдсан ба. Бараг 10,000 ном бид нэр хандуулсан. Хүн болгоо одоо нөгөө ажил хийдэг тэгээд өөрийн одоо юу гэдгийг нийгэмд хийх үүрэг оролцоод байд юм байна л да. Манай хувьд бол одоо жишээ нь яагаад тийм их ном хандуулсан бай гэхлээр нэг ч гэсэн хүүхдэд тэр нэг ном ингээд яагаад ийгээд очиг гээд. Тэгээ манайхаас бас нилээдгүй одоо тусламж гуугаад ингээд номнууд хандуулдаг. Тэгэл манай одоо яг нөгөө борлуулалт хариуцсан хүмүүс бас наваг айгу хол байх гэдэг. Яагаад тэгэхээр би ороод сэтгэл хөдлөл за 50 ном өгч. Тэр нь ингээд мөнгөний тоолоод тэгэхээр сая 2 сая төгрөг болоо явчихдаг. Тэгээ буцаад нөгөө зардлын. Тийм. Тэгээд энэ юу хэлэх гээд байгаа юм бэ гэхлээр жишээл манай байгууллагын хувьд бол бидний хийдэг хамгийн том тэмцэл бол тэр хүн ингээд хувц өгөөд тижээх бол тэр хүний одоо ахуй асуудал шийдэгдэж чинь тий. Гэхдээ оюуныхын асуудлыг шийдэхгүй бол ямар ч нэмэр байхгүй. Маргааш дахиад хүүхдээ зоодно, дахиад талах нэг юм. Тэгэхээр бид нар бол илүү хүүхдийн оюун руу ингээд анхаарал хандуулдаг. Нэг тийм ажил хийдэг. Хоёрд манай энэ хийж байгаа ажил бол Монголд ер нь орхигдсон зүйл. Яг одоо сүүлийн үед би одоо 2000 оны ихэнх үеэс эхлээл хүүхдийн контент хийж байна. Энэ хугацаанд ингээд яаж өөрчлөгдөж байгааг яг нүдэрээ харж байна. Байдал. Нийгэм бол тодорхой хэмжээгээр дэвшиж байгаа учраас хүүхдийн асуудлыг одоо ингээд те зодохгүй хүртлээ ярьдаг болж тийм байгаагүй. Цаг үе. Дээр нь бол яг энэ оюуны үйлдвэрлэл хүүхд рүү зориулсан контентн дээр улс чихмөө анхаардаг. Иргэдч төдийлөн ач холбогдол өгдөг. Гэтэл биднийг хүлээж байгаа 90 цаг үе чи өөр контент ирв. Одоо цаашдаа контент л үнэтэй. Яагаад вэ гэхээр тэр гэр оролд байгаа хүүхд ч вэ нөө зурагт үзэх боломж олдно. Одоо энд байгаа хүүхдүүд интернет дээр юм үзэх боломж олдно. Тэр тэднэрт хүрэх арга юу вэ? Ерөөсөө контент. Тэгэхээр өмнө нь бол одоо хот айлынхаа хүрээнд ахмад нь хүмүүжүүлдэг байсан бол одоо
чөлөөтэй энэ суугаар мэдээлэл авдаг хүнд бид нэр контентоор л тэр хүнд хатгана. Тэр хүнтэй харьцна. Тэгж ярил ээж аавч барахаа болж байгаа. Тийм үе ирж байгаа. Яад вэ гэхээр та одоо өнөөдөр өөрийнхөө ингээ өөр чинь жоохон харагч байгаа хүүхдийг юу ч мэдгүй гэж бодож байна үгүй. Би өөрийнхөө одоо 2 дугаар ангид хийжсэн үйлдэлээ бодоход бол аимшигтэй энд ирвэл. Тэгэхээр одоо нэг хүүхдэд бол тэр бол яг ингээ контентоор дамжиж ирж байгаа. Магадгүй одоо би хүүхдүүдтэй ярихаас энийг юмс айдаг. Контент гэдэг чинь одоо юу гэсэн үг лээ? Бүх төрлийн одоо агуулгууд л хүний оюун санаанд очиж шүү дээ, тэр Монгол үг нь бол агуулга л та. Тэгэхээр энэ товчоор хэлэх юм бол нүүдэлчдийн соёлын үед бол тэр нэг хот айлын хэмжээнд үсрээд нэг сумын хэмжээнд тэр хүн ингээд нэг тодорхой агуулгын хүрээнд Монгол хүн байсан бол одоо дэлхийн хэмжээнд болоод энэ хот юу хаа хөдөө сүлд одоо хөдөө орон нутг хамаагүй болж шүү дээ, энэ хэмжээнд нэг асуудал хүний оюун санаар орцсон. Тэгэхээр нэг төлөвшсөн 25 та залуутай юм яриад тэрийг ятах бол маш хэцүү. Тэгвэл 5 настай хүүхдэд ингээд толгонд юм их бол арай өөр тий. Тэгээд яг одоо бид нар бол би бол өөрийнхөө хийж байгаа ажлыг өөрийгөө лам хийж байгаа ажил бол сүм гэж боддогхгүй. Ингээ хамт олноо бол ерөөдөө нөгөө нэг ариун үсэлстэнгүүд гэдэг чинь тий. Сүсгтнүүд гэлтгснүүд. Яа тэгж авч үссэн юм. Бидний одоо хийж байгаа ажил бол эдийн засгийн хувьд бол маш бага өгч өгдөг. Бид нар бол одоо ингээл чадан ядан бүх аргуудыг хэрэгжилж оршин тогтнож байгаа байхгүй. Тэрнээс ч бол Монголын одоо байгаа хөрсөн дээр бол контент хийгээд нэг 10-20 хүн ажиллаж амтралтай залгах бол амар хэцүү. Тэгэхээр нэгдүгээрт бол манай үйлс бол их ирээдүйн хүүхдүүдэд зориулаад бид нэр оюун санаанд юм хий. За манай одоо ижтэй орон тийм хамгаал хийж ийн гэдэг шиг хүмүүс хүүхдэд хийж байгаа бол бид нар хамгийн их дутагдж байгаа тэр оюун санааныхаа тижээлийг хийдэг байх хэрэгтэй. Тэгэхээр энэ нэгдүгээр манай зорилго. Хоёрдугаар бид нар тэрийг хийж чаддаг байхын тулд оршин тогтнох хэрэгтэй болдог. Энэ бол зах зээлийн асуудал. Тэгэхээр бид нар бол зах зээлээ үүсгээд, соёлоо үүсгээд, мэргэжлүүдээ бэлдээд тэгээд хийгдсэн бүх бүтээлүүд, контентууд маань орлого олно гэхээсээ илүү хүмүүст хүрэх төлөө ажиллаж байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэдгийг магадгүй бүтлгүү болоод одоо хүүхдийн эсвэл одоо асуудал явахгүй ч болно. Гэхдээ би одоо монгол хүнийхээ хувьд энэ орлогыг одоо юу гэдэг байх хугацаанд хүүхдүүдийн төлөө хийж байгаа гэж боддог байхгүй. Тэгэхээр Монголд бол одоо хүүхдэд очиод нэг шинэ жилээр бэлэг тараах эсвэл нэг юм өгөх гэдэг. Тэгээ бид нар одоо маш их ном хандуулсан мөртлөө хандив дээр би ч одоо маш сошиалч юм шүү дээ, юм л бас хэлбийдэг. Гэхдээ би хандив дээр ерөөсөө гардгүй. Яагаад үлдэх чинь би одоо өгч шүү дээ тэр хүнд очиж ийн гэх тээ. Тэгэхээр тэр утгаар нь аваад үсэх юм бол 2003-4 оноос хойш л одоо энэ сонирхлынхаа төлөө явсан. Тэгээ ийм ажил хийж ийн. Тэгээд буцаагаад одоо бидний хэлэх гээд байгаа зүйл юу вэ гэхээр цаг үе бас найшилж байгаа учраас Монгол улс. За тэгээд тэр контентын салбарын хүмүүс тэгээ арт иргэд энэ хүлээж авдаг болж байна. Тэгэхээр одоо яг үеийн ирж байгаа байхгүй. Тэгэхээр бид нар би одоо өнөөдөр өөрийнхөө хүүхдэд хүмүүжүүлэх нийт хүмүүст ингээд эрг зүйлийг өгөх. Тэгээд аль аль нь чухал байхгүй. Миний хувьд бол одоо манай хүүхдүүд чухал. Миний хийдэг ажлын хувьд бол би Монголын хүүхдүүдийг бодож ажилладаг байхгүй. Тэгээд тэр шалтгаан бол одоо энэ бэрхшээлүүдийг давах одоо ирч үж болдог. Бидний хувьд. Тэрнээс бол бизнес утгаараа бол одоохондоо том байгаа. Гэхдээ ирээдүйд бол сайхан болох байна. Тэр чиний асуулт бол маш гоё асуулт. Ягаад юм ихтэй магадгүй одоо подкаст сонсож чадахгүй ийм хүртэй хэмжээнд хүрэх болцоогүй хүүхдүүд хэдэн 10,000 гаруй байгаа. За хүчирхийлэлд өртөөд аав ээж нь өсгөж чадахгүй амьдрал ядуугийн нөхцөл байдал туйлдаа хүрсэн хэдэн 10,000 хүмүүс бий. Тэгэхээр тэр хүмүүсээс бид нэр арай нэг тийм хүүхдийн хүмүүжлгээд бүр нэг тийм өөр тэнгэрийн юм яриад байгаа санагдаж болох юм. Гэтэл яг өнөөдөр амьдрах гэж өнөөдрийн хоногийн хоолтой байх гэж хичээж байгаа хүмүүст өнөөдөр энэ их хүүтэнд одоо чинь амиа аврах гэж тэмцэж байгаа тэр хүмүүсийн хувьд бол юу одоо энэ хүмүүжэлтэй өв соёл энэ төр болно. Тэгэхээр үнэхээр тийм мянган хүүхдүүд Монголд бий. Ер нь бол урд өмнөж байсан, одоо ч байгаа. Ганцхан одоо Монголд байгаа л одоо зарим хүмүүс тэгдэг юм л да Монгол юм байна гэдэг үгүй шүү дээ. Чи дэлхийн ертөнцийн даяар тийм байгаа. Ямар ч хөгжилтэй оронд эргээд гаж хүмүүс үүсдэг. Гаж хүмүүжил
гарч ирдэг. Тэ? Тийм аав ээж нар байдаг. Тэгэхээр ерөөсөө Монгол улс ч гэдэг юм уу аливаа улс орн болвол энэ боловсролын энэ орхигдож байгаа хүртээмжгүй байгаа байдал, энэ тэгш бус байгаа байдлуудад маш тэнцвэртэй анхааралтай хандлага систем үүсгэж энэ одоо бүтэц үүсгэж ингэж явдаг. Тэгээд тэрнийг хамдаг, аль хэсэг нь хоцрогдоод байна, аль хэсэг нь хаягдаад байна, ямар зовлон тулгараад байна, ямар гаж одоо буруу зуршлууд түгээд байна гэж. Тэгэхээр энэ бол одоо Монголд замбрааг алдчих. Тэгээд одоо тэр ямар газар гэлээ тандраа очсон. Ичидийн орон гэдэг. Тэр бол одоо их буянтай сайхан газар гэж би сонсож байгаа. Тэр чинь мэдээж хэрэг одоо хүүхдүүд амиа аврагдахын тулд, хоногийн хоолтой байхын тулд, хүүхдээ годомжинд хонуулахгүй тулд хүмүүс аваачдаг газартай байна гэдэг чинь тэрийг одоо ажилуулж яана гэдэг чинь бас сайн хэрэг. Тэгэхээр зэрэг тийм хүмүүс, тийм хүүхдүүдэд мэдээж хэрэг энэ ном хөрөхгүй. Хөрөх юм шиг хүсэж байна. Тэр ижидийн оронд. Уу яг зүгээр юу тэр ижидийн оронд очсон байж болно. Тэр нөгөө хороолууд хэлээд шүү дээ. Хороолууд. Эргэн тойрон байгаа тэр чинь. Тэгэхээр зэрэг ийм одоо номуудыг, ийм одоо гэрлэгээтэй зүйлсийг тэдэнд яаж хүргэдэг байх вэ? Тэднийг яаж амьдралын дээшлүүлэх үү гэдэг жижигтэй их онцгой бодлого хэрэгтэй болчихж байгаа юм л да. Дээр нь бол бид одоо хүмүүжил муутай амьдралыг буруугаар хардаг. Тэр амьдралын дарамтнаас болоод бүр нийгэмд юм уу орчин тойронд шонзон мэт санаж байгаа тийм буруу зуршилтай эцэгүүдийн янзар насанд хүрэгчдийн тэр давхаргаас хүүхдүүдийг аврах хэрэгтэй. За сүүлийн асуулт ингээд одоо ерөнхийдөө бол өндөрлөх тийш хандаж байна. Окей. Бид нар бол богинохоо хугацаанд маш их зүйлийг би ярьж ойлгуулсан байхаа гэж бодож байна. Энэ дээр эргээгээд ингээ харахаар өв соёлын талаар нэгчнээ чухал гэдгийг ойлгуулаа. Бид нар тэнцээс юу авах ёстойг бас ингээ зогсхон дурдж өглөө. Гол юм маань big family бол ерөөсө хүүхдийн суурь хүмүүжлийг л бид нар хайж яваад байгаа гэдгийг бол ихэнд нь хэлсэн. Тэгэхээр та бүхнээс одоо бас үзэгчд тэгсэн бас залуу гэр бүлүүд ч тэгсэн асуугаасаа гэж бодож байгаа. Өнөөдөр та бүхэн хүүхдээ яг яаж хүмүүжүүлж байгаа вэ? Тэр аргаасаа нэг хэлээч. Бадам самбаах өнөөдөр хүүхдүүдээ яаж хүмүүжүүлсэн? Яг нөгөө нэг хоцрогцсон аргаар хүмүүжүүлсэн үү? Эсвэл 21-р зууны яг шилэгдмэл аргаар хослуулж хүмүүжүүлсэн үү? Тэ та яаж бүгд хүүхдтэй байгаа шүү дээ. Одоо ингээ юу би цаа ярьсан чи бадмаах яриад тэгээд би яриад тамира пиццагаа дуусаа гэх тийм. За тийм. Би бол хоёр охинтой. Тэгээ ер нь бол миний бодлоор ингэж бодсон. Хүүхдийг ер нь ирээдүйд евро бэлдэж जैन тэрэндээ зориулж хүүхдийг багаас нь бэлдмээр юм байна. Бид нар эцэг эхчүүд тийм. Эцэг эхчүүд бид нар. Хэрвээ та одоо өөр хүүхдээ Монголд амьдруулахгүй гэж тийм бодолтой болвол тиймэрхүү төрлөл бэлд. Монголд одоо мөнхийн орчин юм гэж бодож байвал Монголд илүү тасан зохицох чадвартай, өндөр чадвартай хүмүүс бэлдэх ёстой. Энэ өөрийнх нь уугуул орчных нь талаар их баталгаатай байх ёстой байлээ л дээ. Би хоёр хүүхдээ яаж хүмүүжүүлсэн бэ гэхээр харж агаад томын энгийн сургуульд. Гэхдээ Улаанбаатар хотын сайн сургуулиудын нэгэнд багын нь болохоор зэрэг дандаа тусгай сургуулиар одоо нөгөө өндөр үнэтэй гадаад хэлний ингээ хоёул ингээ өөрөөр үлдэж шít. Тэгээ 6 наснаас нь ахуулаад нөгөөх лагшрын тансаг охиноо бол байнга зөөдөг нөгөө гой сургуульд наваачиж баяжуулалтаа зэрэгч баячуудын хүүхдүүдтэй хамт суралцдаг гой дэглэмтэй гой орчинтой сургууль сурдаг ийм байдлаар. Нөгөөх нь болохоор яг энгийн сургууль одоо энэ тухайн үед Улаанбаатарын нэртэй сургуулиудын нэг бас одоо 52 дугаар сургууль шүү дээ. 120-ын 52 дугаар сургуульд. За ингээд хоёр хүүхэд. Ээж нь дээр нь түшигтэй нь юу гэхээр манай эхнэр өөрөө багш учраас багш хүний хүүхэд гэдэг чинь бас их гоё түшигтэй байдаг хгүй яагаад гэвэл нөгөө тэр сургалтын орчиндох юм дотор түшигтэй байдаг. Ингээд бэлдээд ингээ гараад ирэхээр хожим ямар хоёр хүүхэд гарч яана вөхөр. Яг Монгол сургууль Монгол сайн сургууль дотор тэгтээ бүр сайн багшаар ингээ хүмүүжсэн хүүхэд бол маш их хариуцлагатай, маш их өндөр тэмцэх чадвартай. Монголын нийгэмд их тасан зохицсон хүүхэд гарч ирд юм байна. Нөгөө тусгай сургуулиар нөгөөтгэл одоо шинэ Монгол, Зонгол, Дараадууга, Солон, Молон гэл ингээд хамаг сургуулиудаар явцсан хүүхэд болохоор яг тэр анги сургуулийнхаа зэндаг барьсан хүүхэд гарч ирд юм байна.
Яг тэгэхээр тэнд бол мөнгөтэй хүмүүсийг өгч сурдаг. Тэнд одоо их соёл заадаг. Тийм учраас яг л тэр ангиллын хүүхэд гарч ирдэг. Тийм хүүхдүүдэд бол давуу тал нь тусгай сургуулиар явсан хүүхдүүд юу байдаг вэ гэхээр хэлний мэдлэг сайтай. Хүмүүстэй харилцааны хувьд их өндөр ийм гарч ирэх боловч маш их тийм зардалтай хүүхэд гарч ирдэг. Хэрэглээ өндөртэй. Амьдрал дээрээ те дандаа брэндүүд мэддэг том одоо бар ресторанд ороход хүртэл арай одоо сүрхийг нь сонгодог монгодог найзууд нь гэхэд л дандаа мөнгөтэй дандаа тиймэрхүү зэндааны тэгээд тэр амьдрал бол ингээд насан туршид нь үргэлжлэх юм байна. Одоо ингээд community үүсчихдээ юм байна шүү дээ. Тэгэл дандаа шинэ Монголынхан дандаа нэг радуугийнхан дандаа нэг Орос сургууль мөрөлийнхэн ингээд нэгддэг. Өөр хинтэж одоо их тийм төдийлэн харьцдаггүй. Тийм. Тэгээ найзууд нь болохоор зэрэг тэр нь Америкт, тэр нь Швейцар, тэр нь Японд гэдэг те. Тэгээ энд ирэнгүү том компаниуд ажилладаг гэх мэтэр нэг юм давхар өсчихдээ юм байна. Зүгээр нөгөө энгийн сургуульд өгсөн нь болохоор зэрэг яг хүмүүсийн зовлон донд. Манай тэр мөн наад маань тэгж өвдөж гин, багш маань тэгж гин, ангаараа тэгж нийлэх гэж байна. Тэгсэн ингэсэн гэнэгээд. Ингээд үндсэндээ бол иймэрхүүгээр л ингэж яадаг юм байна. Тэгэхээр зэрэг би миний бодлоор бол яг Монголын амьдралын хангалттай дундаж төвчнээс дээш их сургуулиудад хүүхдийг өсгөмөр юм байна. Энд Монгол зан дөрхтэй болох юм байна. Найз нөхдийн сорилтонд орох юм байна. Хамгийн гол зүйл нь юу гэхээр зэрэг ер нь хүний үнцийн ялангуяа ямар байдгийг би сайн мэдэхгүй ч гэсэн багын найз нөхөд, багын одоо нөхөд тасралтгүй тэр насан туршид нь байдаг нэг тийм орчинтой болчтой юм байна шүү дээ. Тэгэхгүй яг одоо жишээ нь манай охины найзууд гэхэд чинь гадаадд төгссөн насаараа гадаад байсан тийм одоо юунууд байна. Хүүхдүүд байна. Тэд бол ерөөсөн Монголд ажиллаж чадахгүй байна. Дасан зохицож чадахгүй. Тэгэхээр хаана яаж ирээдүйд амьдруулах гэж байгаа юм ямар шүү хэв маягаар амьдрах амьдралд нь бэлдэх тэр ямыг эхнээс нь бодож хүүхдийг бэлдмээр юм байна гэж ингэж бодож байна. Ер нь бол аав ээж нэх одоо зааж зөвлөөл нэх одоо ингээл сүрхийг хөтлөөл үгүй бол ингээл хүүхдээ алдаршуулах гал дээшээ доошоо гар дээрээ үргээл гүгээд байх ерөөсөө хэрэггүй гэж би боддог. Миний бодлоор бол зөнгөөр нь өсөг. Аав ээж өөрөө зөв бай. Битэрхий хитрхи их юмд нь оролц битэрхий их заа, бити их зал. Тэгээд ингээд зөв байгаад ингээд өсөхдөө аяндаа тэр чинь ингээд бүрэлдээ гараад ирдэг юм шиг надад тэг санагддаг. Тэгээ эргэн тойронд чинь хүүхдийг миний бодлоор бол баг байхад нь хайрыг их далд байлгамаар хит эрхлүүлэмгүй. Зүгээр л ингээд зөнгөөр нь гоё. Гэхдээ хайрыг ингээд тухаал байх ш. Яг ингээд нэг дээд сургууль төгсөөд одоо манай гэр бүлийн хэм маяг тэрэлтэй. Дээд сургууль төгсөөд ирэнгүүтэл манай гэр бүл улам их хоорондоо эрхэлдэг амар их тийм болж байгаа одоо. Одоо улам бүр тийм. Улам бие биерүүгээ. Маш тацгай гэр бүл. Тэгтэл тэр бол багаас нь хүүхдийг ингээд бүр ингээд эрхийн тэнэг болгож хувиргаагүй зүгээр ингээд зөнгөөр нь ингэж гоё явуулж хагаад тэгээ төгсгөлд нь ингээд насанд хүрээд тэр гэр бүлийн тэр хайр комьюнитийн тэр их багтам сайхан байдал донд бол хүн олон гоё болт юм шиг санагддаг. Тэгээ манай гэрд бол тийм хожуу нэг бүр эрхийн тэнэг болох нь хожуу гэсэн санаа. Энийг багт нь өсгөж болохгүй. Гэх мэт иймэрхүү юмнуудыг л одоо хиймээр санагддгийн. Гэхдээ ер нь сайн хүн байх, хариуцлагатай шударга байх гэдэг бол аав ээжээс авдгаас гадна удамшлын зүйл юм гэж санагддаг. Ягаад гэхээр нөгөө хүнд чинь төрөлхийн зан төрөх гэж байгаа шүү дээ. Харгис гэрцгээ юу, зөөлөн сэтгэлтэй юу гэдэг чинь надаас үл хамааран миний аав ээжээс ирдэг бас зүйл. Тийм биз? Бяр чадaltaй юу, боцлын шөрөмстэй юу гэдэг чинь тийм ээ. Тэгэхээр иймэрхүү юм байгаа учраас төрөлхийн шин чанарч байна, нийгмийн шин чанарч байна. Ялангуяа одоо чи нийгмийн тогтолцооноос авдаг боловсролч гэж байна. Тэгээ энэ бүхэн дунд нь хэд их бөөцөлөх хэрэггүй. Хэд их өөртөө ингэж тийм хараат хүүхдийг хитрхийг хараат үсгээд байна одоо. Дээр үед чи яадаг байсан гэхээр одоо миний үед л гэхэд за ер нь баталгаа тагилж болно. Хүүхдэд цэцэрлэгт хүргэдэг нэг ч хүн байгаагүй. Хэвтэ сургуульд хүргэдэг нэг ч хүн байгаагүй хотод ш тэр. Энэ яадаг байсан гэхээр нэгдүгürt нийгэм асар их тайван. Бүр ингээл байж идэх гоё те. Хүмүүс тэгээ хүүхдийн төлөө эргэн тойрон санаа бодол их зэгцтэй байдаг байсан. Тийм учраас бүх хүүхдүүд хаанаас ч толгоотоос ч бай хотын төв рүү бүр 5 км-ийн цаана байж байгаа
хөдөөний хүүхэд морилч бай сумрууга гэрээсээ засан шуурган дундч бай сургууль руу хүүхдүүд 1-р ангиас 8-р анги хүртэл зүгээр л явцгаадаг. Тэгээд өөрөө буцаад иртгэдэг. Одоо нөгөөх нийгэм хит их одоо жишээ төв бэрхшээлтэй болж байна. Зам, төгжрэл, тэгэл хүмүүсийн ёс суртахуун, халтиргаа, тэгээд юу ч хийдгийг те тог захилгаа ингээд. Тэгэхээр бидний амьдрал улам бүр төвхтэй болж байгаа. Төвхтэй болж байгаа хэрээр бид нар улам бүр хүүхдүүдэд хайр гаргаж байгаа юм шиг мөртлөө яг тэр төвхтэйгийнхаа боол болоод байгаа байхгүй. Хүүхдээ одоо хөрөхгүй болохгүй. Яг тэр одоо энэ Улаанбаатар маш хэцүү үстэй. Бусад аймгийн төвчтэй юм болсон. Тэгээ дээр нөгөө гаж одоо сэтгүүтэй хүмүүс бий болоод эхэлсэн. Тэгэхээр зэрэг энэ цаг үедээ өөр янзын юмнууд байх ёстой байна. Одоо бид тийм байсан, тийм байх ёстой гэж шаардлагач хэрэггүй. Тэгэхдээ бид нарыг баг байхад бол настайч бол бидний үеийн залуучуудыг шүүмжилдэг байсангүй. Та нар нэр. Та нар явахгүй л гэдэг тийм ээ. Тэгэл бид нар явж л байгаа. Гэтэл одоо бид нар та нарыг ингээ харахаар зэрэг одоогийн залуучууд яандаа л гэл тийм. Тий хөөрхөн амьтад хүүхдтэй хамаг цагаа өрчих юм гэл. Танаас нийгмээс нь юу гэж ярьж байгаа нөхөр хүүхдтэй анхаарал хандуул хүүхдтэйгээ хамт бай, хүүхдтэйгээ харагд гэл ингээл байх юм. Тэгэхээр бид нар хүүхдтэй тэгж их цаг урж байгаагүй. Гэхдээ хүүхдүүд нэг янзаар тэр нийгэм бүрэлдсэн. Одоо хүүхдүүдэд хамаг тэр цагаа урж байгаа хүмүүсийг бий болоход заримдаа дотор харанхуулах шиг болдог. Өөрөөр хэлбэл хүүхдээ авч яах, хүүхдээ тэжээж яах, зааж. Тэгэхээр чинь бидний үед яаж болоод байсан юм бэ хүмүүс бусад цагуудаа ажил хөдөлмөрлөгөө зардаг байлаа. Тэгэхээр цаг өөр юм байна. Гэхдээ хэд нялхамсуу байлгах гэдэг бол тийм их өртөнтэй биш байх гэж би боддгийг. Болж игэл хүүхдийг бие даалгаад байх л хэрэгтэй л гэж би бодож байгаа. Тий. За баярлалаа. За амс ясэр бирх оо. Яг хоо би өөрөө одоо 5 хүүхэдтэй айлын донд хүү байхгүй. Тэгээд яг одоо өөрөө ингээд болоод манай 2 хүүтэй жоохон ингээд амьдэрсэн чинь юу хамгийн их бодогч чинь гэх гот. Ер нь за одоо яг Батмахын ярен дээрээс анализ хийвэл юу харагдаж байна гэхэлэр нийгэм болвол ингээд нийгмээрээ л тэгсгээд ингээд жигтгэн байсан учраас тэгээ нэг зөнгөөрөө өсч болоод ийч. Одоо яг миний хувьд гэх юм бол одоо ингээд яг одоо ингээд гэр бүл зохиогоод жижиг хүүхдүүдтэй амьдраад ингээд үтсэн чинь манай өмнөх суурь нийгэм чи социализм нийгэм биднэрт үнэхээр нэг тийм заахаа одоо сургууль мөргөл явуулсан яасл масл би бол нөгөө палдаж орлонгоос одоо салааг юм баггүй. Бэлдэж өгсөн авчиг хамгийн том бэрхшээл юу гэсэн хэл би ерөөс болоход бэлтгэдэг. Ээж их нэртэйгээ одоо харьцахад бэлтгэдэг. Тэгээд тэрийг манай гэр бүл одоо ягаа өгдөх ингээ би эргээ харлаа шүү дээ тий. Гэсэн манай гэр бүлийнхэн ч угсаа зөнгөөр. Манай өмнөх нийгэм зөнгөөр. Тий. Одоо бол бэлтгэх ёстой. Тий, социализмын үед одоо нөхөр юм зааж өгөхгүй бол өөрөө экспириенсээрээ сурч чаддаггүй тийм үе юм уу гэж би хараад байхгүй юу. Тэгэнгүүт одоо асуудал бол хинч заагаагүй байхад амьдралынхаа туршлагаар ингээд ивэ олоод явдаг үе юм шиг байна. Яг нэг survival чадвартай хүмүүс байна гэсэн үг байхгүй юу. Яг өдний үед бас их цөөхөн байсан байхгүй юу. Нэг тэр хоёрдугаарт одоо залуучууд юу гэхээр бэлтгэх хэрэгтэй, тэгж хэлэх хэрэгтэй гэж тэр зөв маш зөв. Гэхдээ яагаад дандаа бэлтгэл шаардаад байгаа юм бэ? Өөрийн экспириенсээр сурах байгалийн натурал чанар нөгөөх эцгийн мэдрэмжийг, халамжлахыг, нийгэм шаарддаг заа зүйлүүдийг авах гэдэг бол өөрөө их чухал зүйл шүү дээ. Гэхдээ одоо бол мэдээж нөгөөх мэдээллийн их нийгэм учраас тийм юм их шаарддаг болчихж л дээ. Толгомцсон зүйлүүдээ өөрсдөө тээж гардаг тийм төрлийн одоо нэг survival чадвар нь илүү байсан юм байхгүй. Яг би одоо яг амьдрал дээр хийж байна. За би хэлж шүү дээ. Өмнөх миний тэгээ энд нэг буруу зүйл ажиглагдаад байгаа. Эдгээр яагаад зааж өгөөгүй юм бэ гэд хүнээс ингээд нэг юм хайгаа те. Хүлээгээд биднэрт бол тэгж тийм үгүүлэлч байгаагүй. Тэгвэл хөгжөөд байна л та нэг тийм. Хөгжигч биш юм. Ягаад үхээр эсвэл нарийсаад байна. Хитрхи төр зүйл их олшгшоод байна. Хитрхи юу болоод байна. Амьдрал чинь бүр юм төвхтэр рүү орлоо гэж та тийм төвхтэй болчиход байгаа учраас хүмүүс байр цаалдаад байна л гэж хэлээд байгаа. За тэгээд цааш нь үргэлжлүүлээ ярихад ийм боллоо. Асуудал нь бол одоо битэр чинь бол ингээд одоо даруй насны зэрэг бол олон байна шүү дээ тийм. Тэгэн гот
манай үеийнхэн бол яг одоо юм жижиг хүүхдтэй юм хүүхдэнд сургуульд явдаг юм уу тий. Хүнтэй сууж амжаагүй үеийнхэн баггүй одоо бид нар чи яг нэг үеийнхэн баггүй. Тэгэхээр бас магадгүй хамгийн их үүсгэн бидний одоо энэ ярилцлага үүсгэн манай үеийнхэн баггүй. Тийм баг. Бадмаахад бол хүүхдээ хүмүүжүүлсэн одоо ингээд хүнтэй сууж байгаа хүмүүс суудсан хүмүүсийн хүмүүжлийн тухай болдсон доо гэдэг. Тэ ингээд тэр шал өөр тий. Тэгээд ингээд үзэж байгаа үнцүүд шал өөр. Яг одоо ингээд бодит амьдрал дээр туулахаар чинь хүн чинь ингэдэг юм байна л да. Яагаад одоо ах トゥ эцэг их аав ээжийг түрэн бааны хүн бас баах ярьлаа шүү дээ. Ер нь энэ монголчууд чинь нэг нэгээ хардаг гэх тий. Тэгвэл ингээд яг би бол одоо өөрийнхөө жишээг л яриад байгаа шүү дээ. Эргэж харсан байхгүй. Тэгсэн чинь аав ээж социализм үе сайхан нийлээл 2 жамтантайгаа нийлээл 5 хүүхэд гаргаал тэднэр ингээл амьдрал одоо манай гэр бүлийнхэн бол түрэн генетикийн талаас нь ярих юм бол 5 өөр хүн. 5 өөр хүн яг бүр ингээд тэгтээ ингээд хараа царай зүс юм уумаар харуул бас ойрлцоо юмнуудтай. Тэгээ нийтлэг манай гэр бүлд нөгөө соёл байгаа шүү дээ гэр бүлийн нийтлэг соёл. Тэн дээр хид хідэн соёлууд байдаг. Жишээлх юм бол. Одоо яг тэр нөгөө тавуулаа ингээд ам бүлэрээ ингээд ээж автахвал өсөөл өсцэн айл болохоор нэг юм бусдын юм илүү харддаг. Жишээ нь манай гэр бүлийнхэнд байдаг нэг юм жишээ нь онцлог чанар бол ерөөс хүн татархдаг юм бэл. Тэр сайн аав илүү юм харддаг. Хүний юм ингэж бүр ингээд шунж мунж атаархаж төөрхөж эсвэл ингээд тэнгууд гих мэтлэнгийн юм тодорхой хэв шинжүүд манай гэр бүлийнх тун бүгдэнд нь байна. Ээж аавс өснө үү гэр бүлээс авсан уу. Тэнгууд хуу өнрөө онгот одоо манай дүү надаас маш өөр, манай ээж надаас маш өөр. Ерөөсөө ингээд маш өөр хүмүүс. Яг нэг гэр бүл юм уу гэмээр. Бүр ингээд зан ааш маш бүх юм. Тэгэхээр энэ бол генетик асуудал. Яг цөөн тооны одоо гэхүү эсвэл маш тодорхой хідэн шинжүүд ингээд ажиглагддаг нь энэ бол яг манай гэр бүлийн соёл байна гэж байгаа байхгүй. Тэгээд одоо бол би яг 2 хүүхэд төр яг л өөрөө ингээд их нэртэй ойл өсгөж ийн л да. Манай одоо хатам талаас ч манай талаас ч төр болгон одоо манай хүүхдийг хараал бариад байхгүй байгаа. Тэгээ энийг би их сайн гэж үзэж байгаа. Жишээ нь би өөрийнхөө гэр бүлээс авсан соёл юу байсан бэ гэхээр манай аав ээж хоёр илгээлтээр эрдэнэт цуглаад 5 хүүхдтэй байгаа л яг тэр өөрсдөө яг л тэр хоёр ээж аавынхаа л соёлоор бид хүн болцсон байгаа байхгүй. Тэгэхээр одоо удамшиж байгаа юм бас байна. Яг л би бол одоо магадгүй өөрийнхөө хүүхдүүдийг яг их нэртэйгээ үүссэн нийлмэл тэр хэв соёлоор хүмүүжүүлэх маш их сонирхол өндөртэй болсон. Өөрсдөө бий болгосон. Тийм. Тэгээд хит одоо би өөрийнхөө одоо өссөн ээж аавын орчноор хүмүүжүүлэх сонирхолгүй нөгөө талынхын сонирхолгүй. Тэгэхээр яг гэр бүл ингээл хүмүүждэг юм байна гэж би одоо бодож байгаа. Нөгөө тал нь болохоор манай хүүхэд одоо манай өөрийнхөө ингээ гэрт өсөөд ингээ хүн болж байгаа. Дахиад дараа нь миний хамгийн гол баримталдаг юм болохоор тэр хүн миний төлөөр сайн амьдарч болохгүй. Мэдээж сайн хүн бол миний ачийг сана. Тэгэхээр миний хүүхэд хороод ирээд өөрхөн төлөө амьдрах хэрэгтэй. Яагаад гэвэл би одоо хувь хүнийхээ хувьд хариуцлагатай хүн эцэг их одоо хамаатаас одоо магадгүй хин нэгний өмнө хариуцлага хүлээж байгаа байх. Гэхдээ л хүн ингээл хороод ирээд шууд өрөнд орж эхэлж байгаа байхгүй. Хороод ирээл тэгэл одоо Монгол сурталаарч бол чи асрах ёстой тий чи ер нь хүний хөлөг хүчээр хүнүүл гэж хэлж шүү дээ. Шууд дагд би одоо ингээл ирээч гэж ирээгүй ирлээ тэгэл шууд ажилд орж байгаа байхгүй тий. Тэгэл ингээд тэгсэн би бол хүүхд дээрээс хамгийн сүлд их анзаарч байгаа юм бол хүүхд бол ерөөс цаг тухай бүртэн бүр төлбөр төлт юм лээ. Давуулж төлнөхөөс илүү төлөхгүй. Одоо жишээ нь манай баг хүүхд одоо памперстай жижигхэн 2 нас хүрч байгаа нөхөр байгаа. Би тэр хүнийг памперсыг сольж байхдаа игдүүтэй байгаа байдлаас нь яг харилцсан одоо капиталист маягаар ярих юм бол тооцоо хийчих жоох. Тэгээ тэрийг таашаал аваад. Тэр хүнд би ажил хийж өгöd байгаа юм шиг мөртлөө тэр хүн тийм байгаад би яг ингээд таашаал авчих тий. Магадгүй одоо манай хүүхэд ингээд хүнтэй суу хурмаа хийгээд би тэр хурмынхын зардлыг гаргасан байж болно тий. Гэхдээ тэр нэг хүн хурмаа хийвэл зүгээр үстэй юм. Таашаал утгаар аав ээж энэ хүнтэй суугаасаа л гэж бодсон шүү дээ. Хүүчиг талаас нь боцсон ч гэсэн. Тэгэхээр өмнөх үе юм уу ингээд ирээдүйд ч юм уу өглөг авлага байхгүй бэл. Хүн бол миний харж байгаагаар бол ерөөсөө л хүн багхгүй. Амьдрах ёстой тэр хүн. Яаж амьдрч болно? Мэдээж тэр хүн хин нэгэн санаад тавьж байгаа бол тэр сайн хүн. Хин нэгэн туслах чадaltaйгаа бол тэр хүн өөрөө аваа явж байгаа гэсэн үг. Тэ? Тэрнээс бол одоо юу гэдгийг төрөөл өрөнд ороод тэгэл эсвэл би нэг хүүхдтэй болсных төлөө тэр хүний төлөө амьдрал
Тэгэхээр магадгүй хамгийн их нийтлэг ажиглагддаг зүйл хүн хит нэг тал дээр нь фокуслоод ингээд тэнцвэртэй байдлыг алдуулаад нэр нь болт юм бэл. Эцэг эхчүүд хүүхдэд хийж явах памперсны мөнгө аавна. Өдөр тутмын хасаргаан дээр ээж нь нервтэд хүүхдийн тэр гой тэр насны тэр яг цаг мөчийн 80-ын тэр мэдрэмжийг алдчихж байгаа бол энэ хайр. Тэ? Яг тэрнтэй адилхан хэрвээ чи тэрийг мэдчих чадахгүй бол өөрийгөө ч алдж гин, хүүхдээ ч алдж гин, гэр бүлээ ч алдж гин. Тэ? Тэгэхээр амьдралд бол ямар ч баталгаа байхгүй. Өнөөдөр ч өгч болно. 50 жилийн дараа ч өгч болно. Гэхдээ цаг хугацаа болоод яг оршин байгаач бол бодиттой байхгүй. Тэгэхээр бид нэр илүүтэй юунд мэдрэмж төрөхсөд болж байна гэхэлэр хүн өөрийнхөө одоо оршин байгаагаа сайн мэдэрчих юм бол бусдын оршин байгааг хүндлэн буцаагаад тэрнээс гарч болох үр дагаврыг ойлгох боломжтой. Тэгэхээр би одоо бол хамгийн одоо жаргалтай үе дээр байгаа хүүхдүүдээс авдаг таашлан. Яагаад гэвэл хүүхэд бол бага насны дээрээ бүх зүйл эцэг байдаг. Тэгэхээр төд утахгүй тэд нар чинь нааг тоохоо болох үе ирэх байхгүй. Найзаас нь би одоо гүү юу гэдэг дээр ирэх байхгүй. Тэгэхээр одоо бол манай хүүхдүүд бол жишээ одоо аав үлээдэг ч юм уу эсвэл одоо хөөхөн дээр байгаа насны хувьд. Тэгээ дандаа тэр чинь тийм л настай байхгүй учраас тэрний дараагийнх нь бодох хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэгээд дараагийнх нь бодно гэх тэгэн гут хүн болвол зүгээр альж цаг үе адилхан гэж бас бодох хэрэгтэй ярьдээ тий. Тэр утгаар нь аваад үсэх юм бол хүнд ерөөсө бүх юм хэрэгтэй. Одоо юу гэдгийг тэмцэх чадвар боловсрал хүнлэн чи хүнлэг байх байдал ч юм уу ингээд зүйлүүд бүгд л хэрэгтэй. Гагцгүй боломж болцоондоо тааруулаад хүн юуг олж авах ёстой болж хувилж ийн гэхэлэр тухайн хүн тэр насныхаа ойлгох ёстой юмнуудыг л ойлгох ёстой мэл. Тэ? Тэр наснаа. Тэрнээс биш бол ингээл энэ ийм учраас тийм тэр одоо манай хүүхд ингэчлээ, тэдний хүүхд тэгчлээ, тэ? Тэр бол нэг сонирм биш. Тэгээд дээр нь генетикийн одоо дамждаг зүйл байдаг учраас хууны онцлог. Одоо манай хоёр хүүхд хоёулаа маш өөр. Тэгэхээр миний хүсэл гэхээсээ илүү тухайн хүн дээр суурилсан одоо хүмүүжлийн болон хөгжилт арга хийх юм бэл. Тэрнээс биш бол тий тухайн хүндэл үнэхээр эрдэм сурахгүй тийм хүүхдийг бүр эрдмээр балбаад нөгөөтг нь дээд сургалт төгссөн мөртлөө эрдмийг үзий атсан ийм тохиол байх шүү дээ. Тэгэхээр ийм байдгийг тэгж одоо юу гэдгийг эцэг их өөрийн хүслээр чим л болох ёстой гэдэг ингээд нүүдэх тий. Тэгтэл нөгөөтг нь одоо яа тийм сайхан бүх болох ч юмтай байсан юм л бай мэд. Ингээд тамир багш та үгүй хэлнэ. Энэ багш нар чинь амар юм байна. Тэг би яг нөгөө айлуулах давтагдахгүй байх үднээс арай өөр юм яриа гэж бодлоо. Тэгээд яг яалч бас нөгөө манай big family учраас яг үнэт зүйл ойролцоо. Тэгээд нэгэн биднээс хооронд ярьсараа синк хийсэн сэдвүүд байгаа болохоор санал нийлж байгаа юмуд маш их байгаа. Тэгэхээр миний яриа ч гэсэн арай дөт болох шинжтэй. Тэгээд миний хувьд бол юу боддог вэ гэхээр тааны хоёр хэсгээс бүрдсэн юмэр нэг нь бол одоо юу гэдэг өөрийн санаа одоо туршлага гэх юм уу тэрийг бас та бүхэн шашаа сонирм биш магадгүй. Тэгээ яг ярахаас өмнө өөрийгөө танилцуулахад би 3 хүүтэй том нь одоо 7 хүрэх гэж байна. Тэгээд 5 нэг настай гэдэг 3 хүүтэй. Би ясаа өөрөө ясаа айлын 3 хүүгийн дунд тахгүй. Тэгээ ингээд ойролцоо. Тэгээ яг манай ихнэр ингээд бас үзэж магадгүй. Тийм учраас үнэнгээ хэлэхэд би бол үнэхээр тийм сайн бол биш. Яагаад гэвэл миний сайн аав гэдэг эсхийг бол манай ихнэр л дүн тавьж байгаа. Тийм үү? Би гадаад ямар одоо фэйсбүүкээр ч юм уу эсвэл ажил дээр ямар ч гоё хүн харагдаж болно. Гэхдээ тэнд бол гол дүн тавьж байгаа. Тэгэхээр тэр дүнгээр бол би бол маш муу байгаа. Яагаад гэвэл тэр хүний хүслийг бол би юусоо биелж чадахгүй байгаа. 6 цагт ирээ тараад ирээчээл гэдэг. Тэрнээс манай ихнэрт бол миний одоо Монгол улсынхын төлөө сайн нийгэм гэх мэтлэн зорилгын төлөө явж байгаа нь бол тийм сонирм биш. Тэр талаар сайн ойлголтгүй байд юм уу гэж би бас боддог. Гол зүйл нь эрт ирээчээл хүүхдүүдтэйгээ цуг байгаа ч гэдэг. Тэр шалгуураас би үнэхээр муу байгаа. Нөгөөтэйгөр хоёрд болохоор би өөрөө аавтайгаа маш ингээд ойр байж чадаагүй. Маш ойр дотн харилцаатай ч гэсэн ерөөс нь одоо олддгүй байсан. Яг ингээд би яг одоогийн начиг. Ерөөсөө бүтэнсээ өдөр жоохон байна. Хагасаа өдөр хагас байна. Шинэ 5 өдөр бол ерөөсөө өглөө 9-ээс орой би чи 11 хүртэл бид нар чи би гэлтгүй бид нар яг ингэж ажиллаж байгаа. Тэгээ байх цаг. Тэгэхээр
Өөртөө бид нэр бол тийм сайн бол аав байж чадахгүй байгаа гэж завгүй аав байгаад байна тийм. Гэхдээ нөгөөдгөр бол би бол одоо жишээ нь Эрдэнэ баярагч тэр өөрийгөө нэгэн төрлийн сайн аав байх гэж одоо хүсдэг итгэдэг. Бас тиймэрхүү зүйлүүдээс байдаг. Жишээ нь би л одоо шинэ яаж сайн байх тухай боддог вэ гэхээр за миний бодлоо хэдэн юм байгаа. Яг ингээд цагийг цуг зарцуулах байдлаар үнэхээр амжихгүй юм байна. Амжихгүй гэж магадгүй юм байна. Гэхдээ одоо энэ сул талаа нэгэнт ойлгож байгаа учраас сигналыг хийж байгаа учраас жоохон одоо план гаргаж ажиллаж байгаа. Хоёрт нь юу бодож байгаа вэ гэхээр цаг үе өөрчлөгдөж байгаа. Энэ бол одоо муудаж байгаа гэсэн үг биш. Энэ зэгтэр бол манай хоёр л зөндөө сайн ярьлаа. Юутач өнөг хөрлөختийн төрлөختөн одоо байгальтай араатай амтантай одоо тэмцэлдэх дараа нь өөр хоорондоо тэмцэлдэх үе одоо төрхөө байсан бол одоо эндээсээ хүн хоорондоо гэхээсээ илүү хиймэл оюун ухаантай одоо тэмцэлдэх ажлын байраа булаацалтах ийм цаг үе бол ирж байгаа нь тодорхой юм байна. Одоо уншиж судлахад тэгэхээр энэнд одоо амьдрах чадвартай байлах бэлтгэх бол шаардлага байна гэж үзсэн. Тийм учраас бол би хүүхдүүдэд ямар ч гэсэн IT болоод мэдээллийн технологи тэгэхэд яг бодит нийгэм маань одоо бол бидний энэ бол бодит нийгэм гэж үзээд сошиалыг бол ингээд жоохон дээрэнгүүгээр нөгөөдгөө жоохон муутхан энэ нэг тийм муу нийгэм гэж одоо үзээд байна шүү дээ. Хэсэг хугацааны дараа энэ илүү төгөлжөөд яг бидний яг албан ёсны нэг төрлийн бодит нийгэм болох юм байна гэж би бол харж байгаа. Тэгэхээр товчондоо энэ хоёр нийгэм гэх юм нь холимог нийгэм дээр амьдрах чадамжтай хүнийг бол бэлтгэх шаардлагатай болов гэж бодож байгаа. Тийм учраас эхнээсээ хүүхдүүд дээр гар утас одоо чинь технологиг зохистой хэрэглүүлэе гэж бол бодож байгаа. Тэрнээс бүр амар хаа гэж бодохгүй байна. Бүр амар донтуулъя гэж бодохгүй байна. Энэ гэхдээ шинэлэг зүйл учраас би одоо хэлэхэд амар байгаа ч гэсэн би хэрхэн тэрийг одоо зохион байгуулахаа одоо хүртэл бас сайн мэдэхгүй байна. Тэгээ эхнэр бол яг хөрсөн дээр байгаа хүн хамгийн хэцүү байгаа. Би бол ингээл хоолойц цэцэн үг яриад сууж байгаа болоо гэж бодож байгаа. Тэгээ ажил тохиолдолд бол манай хүүхдүүд маань эрүүл их аз жаргалтай байгаасаа гэж бол бодож байна. За ингээд big family маань энэ түрээд өндөрлж байна. За тэгээд өнөөдөр манай big family-гээр маш олон зүйлийг ойлгож авсан байхаа. Ёстол том гэр бүл өнөөдөр оролцлоо. Тий. Тэгээ та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Бумбурдаагаар дамжуулж дээрэс нь араасаа гарах олон сайхан контентуудаар дамжуулж монголчуудын залуучууд болон хүүхдүүдийг гой зөв зам руу залаараа. Тэгээ та бүхэнд бол үнэхээр үзэж байгаа үзэгч мөн бас хөтлж явуулсан битээ итгэж байна. Маш их баярлалаа. Line up over